За нэвтрүүлгээ эхлэхээс өмнө та бүхэндээ нэгэн бүтээгдэхүүн танилцуулъя. Тэгэхээр энэ бол солонгосын витамин хаусын крил ойл гэдэг бүтээгдэхүүн байна. Манай монголчууд бол ихэвчлэн омега 3-ыг хэрглэж дадсан байдаг шүү дээ. Тэгэхээр энэхүү крил ойл бол далайн хамгийн гүнд амьдардаг, далайн хамгийн шимтэй тижээлэг гэсэн болгоныг идэж уудаг ийм амьтан байна. Манай монголчуудын сайн мэддэгэр бол сам хорхоо. Ийм тос юм байна юм. Тэгэхээр зэрэг энэхүү крил ойл нь ямар үйлчилгээтэй вэ гэхээр цус шингэрүүлэн, цусан дах холестериний хэмжээг бууруулна. За мөн тарих зүрхний цусан хангамжийг сайжруулна. Агаарын бохирдолтой үед бол хүний биед хүнд метал хуримтлагддаг. Тэгвэл энэхүү крил ойл нь тэрхүү хүнд металыг биеэс ялгаруулах тийм үйлчилгээ хүртэл үзүүлдэг юм байна шүү манайхаа. За ингээс та бүхэн крил ойлыг сонгох чийвэл витамин хаусын пейжээр зарчлаарай. За нэвтрүүлгээ эхэлцгээе. Хүмүүд үзэгчтэй ингээд халамцуу яриа нэвтрүүлгийн маань 96 дахь дугаар ийхүү эхлэж байна. Ингээд манай өнөөдрийн халамцуу яриа нэвтрүүлгийн маань эрхэм зочин Монгол Улсын салбарын дөрвөн найжилтан жүжигчин Туя. За сайн байна. Сайн байна уу? За бид хоёрын хоол орж ирж байна. Аа оруулчих. За шүлөө ингээд авчих тий. Ингээд тэ буцалгаа авчих уу гэж байна. Тийм буцалгаа л авчих байл тий. Харин тийм. Амар өндөр темпер ихэлсэн чинь шууд миний темпер зогсоочлагт хоол орж ирээ. Амар хоол орж ирэв шууд. Хоёр өнөөдөр Тэнгисийн яг уртлын эмийн тааврын өмнө байрладаг Mongolian Hotpot ресторанаас нэвтрүүлгээ бэлдэж байна. Эднийх бол Hotpot-оос гадна бас гоё Монгол хоол гардаг. Hotpot дуртай. А дуртай шүү дээ. Хата хөшөөлөгдөв үлсэн гэж юу? Нас явато. Юу л хөшөлтөө өстө болж юм зүгээр юм шүү. Тарал зурулах нь ч тэр. Юу нэг ихтэй дэглэн барьт юм. Нэг айхтар барихгүй. А гэхдээ ер нь мэдээж тэндээ чи хэмжээ хязгаартай байх хэрэгтэй шүү дээ. Одоо шарсан хурлын тослог болгоныг идэдэд болох л дээ. Жохон бас хэмжээтэй дамжаатай. Гэтэ идэх үед идэж чинь. За нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч хүрэлцэж ирсэн Туяда маш их баярлалаа. Тэгээд шууд гарын бэлгээ гардуулаад эхэлдэг. Манай нэвтрүүлэгтээ хамтарч ажилладаг Шинсэгийн медиа компани таны илгийг хамгаалж хордлого тайлна. Condition брэндээ ингээд. Тэгэл. За баярлалаа. За мөн хүмүүд өгнө гэж. Аа тийм өнөөдөр тий. За ингээд явчихлаа. За мөн манай нэвтрүүлэгтээ хамтарч ажилладаг CRM компани оруулж ирдэг бүтээгдэхүүн болох энэ Mollys гээд Irish cream, Ирланд виски, тэгээд сүн крем, шоколадны хослол. Энэхүү Mollys нь болохоор зам ум бялуу, за тэгээд нөгөө коктейлэнд амар гоё зөгцдөг, тэг мөстөө хэргэлдэг. Тийм мөстөө хэргэлдэг. Тийм тэгээд айгуу гоё. Гоё мэднэ. Аа. За ингээд CRM-ийнхээ бэлгийг гардуулчих. За баярлаа. Манай нэвтрүүлэг юугаар Мартин 8-наар буюу олон улсын эмэгтэйчүүдийн баяраар цацагдан тэгээд баярын мэнд хүргэе. Баярлалаа. Хамгийн ихний баярын мэнд. Наа тийм тийм. За мэдээж шууд ингээд сонголтоо хийдэг байгаа. Тэгээ өнөөдөр бол Туяга Mollys-оор дайлан тэгээд гурван төрөл байгаа. Энэ нь бол оригинал гэдэг тий. А энэ бол гүзээлцгэн тий. А энэ бол кокостой гэдэг гурван төрөл байгаа. Эндээсээ сонголтын айлын задлах уу? Яг оригиналын бол хэрэглээ үдцэмж энэ хоёроос нь л амсч үз. Тэх үү. Бүгдийн задлаа. Заа шууд ингэ задлч тий. Бүгдийн задлал зүгээр юм байна таха. Зүгээрээ. Юу? Тэ мөс хэрэгтэй шүү. Мөс хэрэгтэй тийлэл хамаагүй шүү. Тэ би яг өмнөд аян өсөж байгаа. Өсөж байгаа юу? Шууд хоёлоо идчихлээ яа л та тий. Би нөгөө өглөө яраг юм өдөө өс нэг кофе уугаал нэг дижитал куки идэл гарч ирсэн. Аа. Эсвэл хоол идчихэл гээ. Тэгжэл мөс ирчих болох. Мөсний өрөө. За. За энийг олчихсан чикнес анх удаа ууж үзчих. Аа. Сонирхолтой. За халамцын нэвтрүүлгийн эхний раундыг хоёлаа барья те. За. Гой бүсгүйчүүдтэй зориулаад
Баярын мэнд хүргүүл тэ. За тэгээд танаа нэвтрүүлгийг үзэж байгаа бүх эмэгтэйчүүд, дээжүүд, эхчүүд, сайхан хөөрхөн бүсгүйчүүд тэ. Мартин 8 буюу эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргье. Тэгээд баярынхаа баяраа бас их гоё зөв цогцтой тэмдэглээд тийм үү? Тэр эрхийг сайхан эдлэрэл гэж хэлмээр байна. За баярын мэнд. Үзэлсээ хамтарч байна. Хамтарч байна. Гоё юм байна. Би ийм хүн нэлээд амтайг дуртай. Тийм үү? Тийм шүү. Энэ чихэр шоколад нэлээд амтайг дуртай шүү. Би амтд нь. За хоёулаа хоол ойтий. Энэ амтлсан будаанд айгуу дуртай. Тэгэл өнө өгөрцөй гоё. Өгөрцөй гоё тий. Тэр соустаа ногоон өндөг бас айгуу гоё байдаг шүү. Энэ ч та гоё юм биш үү? Ээжтэй яана. Акчиг нэ. За мөн манай нэвтрүүлэг хамтарч ажилладаг Monjuice компанитай хамтарч ажилладаг. Энүүгээр ингээ сайхан үзмний шүүс байна, нэмэлт сахаргүй, тэгээд iced tea чавганы ундаа байна. Чавганы ундаа бол алкоголтой бас айгүй гоё зөгцдөг. За яриага юу нэслэх юм бэ? Яриага өгөлцөнд яваад өгч. Одоо хамаагүй. Одоо ер нь дууслаа гэж. Хамаагүй тэгэл. Хамаагүй тэгэл буулчихлаа тэгэл. Танаа нэвтрүүлэг яаж янь яасан гоо амар сохцсон юм хүмүүс бид оролцогч нар байгаа шүү. Тэн байна. Анка байна. Анка сохцсон уу? Өндөгсөн. Юу болсон? Текила. Ээ бурхан минь яаж түүх баг. Урдаа ингээд 10 шот тавьж байгаа бит хоёр. Тэ таас сохцсон уу? Таас сохцсон. Би ч гайгүй л дээ. Тэгээ арайч нэг анкага барах байл үүтэй ч дээ арайч. Манай найз бүр болчих жоо. Харч жоо гэж юу? Та нар чи нэг курс шүү, тийм нэг курс. Бүр нэг анги л. Нэг анги. Тэр чинь бүр багасаа бие бие нэг юм байл. Тэр найз од шүү дээ, тийм шүү. Айгуу л эсэнд амгүй найз мэн. За, ойр тайсан дээр гараагүй шүү дээ, гоё юм аа. Өстө гоё юм аа. Эхний өдөр бүр уйлсан шүү дээ, нөө эхлэлийг харж аваад. Аа. Уйлахгүй шүү гэж бодож байсан дээр уйлсан шүү. Би амар уйлах манай ээж амар уйлах байхгүй юу? Аа. Бүр уйлаад тоглоод. Би чи 2014 онд экспозиц гарсан байдээ. За. Тэгээд одоо яг 10 жилийн дараа бөөндөө ингэ цугларч байгаа юм билээ л дээ. Яг хаа мэрсэр өөр уран бүтээлүүдэнд орсон л доо ингэ тус тустай ч гэдэг юм уу тийм. Бус дүжигчтэй хараад. Тэгээд яг тэрний дараа ингэ 10 жилийн дараа гарсан чи амин гоё юусан шээ. Тийм. Аглаа хүртэл хэрэгж орж ирээд. Тийм, аглаах тийм. Ойнэгчтэй цог, нэртэй цог ороод л. Тэгээл бүрэн бүрэлдэхүүн. Бүрэн бүрэлдэхүүнээр эмоци бол бүр тэгчтэй гарцсан шээ. Одоо ингэ хамтлаг байгуулалт гарцсан. Тэгээ тэд нар бол тусдаа. Тэгээл бусдууд нь тэл марсан юм да. Гэт би ботсоо. Өчигдөр нээсэн үү? Үгүй шүү дээ. Нэгэнд нээсэн. 3 сарын нэгэнд. Үзэгчд болс тай аюугай хүлээж авч байна. Тийм, аймаг хүлээж авч байна. Хүлээсэн байт юм лээ. Хүлээлт үсцэн. Тэгээ манай хэд ч гэсэн өөрсдөө одоо нэг нэг ёстой нэг нэг цангасан гэдэг шиг хэвээр бодоолгож байна. Тийм. Тэр одноогч аглаа хоёрыг зэрэг зэрэг гараад хэрэг хүмүүс алгаад байгаа шүү. Тэгээ чинь тэр үү, тийм. Яг тэг юм билээ. Эго айгу олон жил тэр хоёрыг тийш харсаар агаад тус тус нь мархаа нэг хонд бичтэй цугаараа гараад ирнэ. Нэр аргагүй л дээ тэр алтан хоёр партнер чинь тэр яхаад тэр. Алтан партнер гэж тэр хоёрыг хийд юм билээ. Тэгнэ. Одоо бол ундрагч боёо хоёр бас нэг тэг гарууд бас л тийх байна. Бас л бөө шуугаан болно шүү дээ. Тэр тэр дотроо хогдоод болж ирсэн. За яг тоглолтын бэлтгэлийн дондор би бас нэг кинонд орсон хөргөлт өргөөгээд тоглолтын дээр бас яг бэлтгэл дээр нэг авсан нэг очиж яаж чадахгүй бас кинонд орсон байсан давхар. Тэгээ нэг юм дуугаас дуусаал тэгэл очиал. Тэт гоёсэн. Кинонд засвар яаж яваад юм? А кинонд кинороо яваад дуусчихгүй юу? Тэгэл ирэл нэг та бол хошин шогд байгааг болох мэдгүй тий. Бид нар чинь бүндэ суугаа сүжетээр яриал тий. Тий. Энийг ингээ гэл орж үзээгүй хүмүүс бол гахаад байдаг шүү дээ. Та нар сүжетээр яаж болд юм бэ тий. Текст нь хийлчих ингээд бид нар өөрсдөө л тангараа гэдэг шүү дээ. Зохиол бол бичихгүй шүү дээ. Зохиол байхгүй юм чам. Өөрсдөө л яриал ингүүл ингээ ингээд өрөнгөт ийм хүн орж ирээд ингээл ингээ гэл ингэж яриал хийдэг шүү. Тэгэнгүүт яг хоо намайг олж хэдэг бүх зохиолууд мохиолууд гарцсан тий. Тэгээд багы юм хин хин энэ дээр тоглох уу гэдэг юм нэг юм хүмүүс гарцсан байлээс л та. Тэгтэл дунд нь орол нөгөө нийтэнтэй юм яриал маазарц гаагаад аа ингээл гэсэн тэр чинь амар гоё юм чи. Тэгээд 10 жил өнгөрсөн юм санагдаагүй шүү. Яг хэрэгтэй байгаа юм шиг. Бүр анх болохоор
чи яг энэ нөгөө хошуурлагт орж ирэхдээ шинэ үеэс эхэлсэн тий. Би тэр санаад байгаа үгүй юу? Шинэ үе яг бол ороогүй нөгөө нэг шинэ үед чинь хэддгүй курсын мэдэрч байна. 3 би мө 2 дугаар курсэд алдармаа битээр нь бүжиглэж ирсэн юм аа. Ямар юм нэр авах вэ? Хоц мут солиод ари ажлыг хийдэг. Тэгэл гусагдчихсэн юм да. Тэгээ гусагдаад а чамаг аваагүй юм. Аваагүй юм байлгүй дээ одоо бото тэр үед бол авсан ч гэж хэлээгүй. Тэгээ манай алдармаач өөр сургууль руу шилжээд нөө кино урлагийн сургууль руу шилжээд тэгээ би ч болохоор хосоостай үлдээд ингээл тэгэл яхаа битэрийг аль нэлийн ингээл үлээчихсэн дотож модоочгүй. Тэгэл тэр үедээ тэгтэлэн бахаа зөрөгцөл байсан. Тэгэл аянган бороо гэд манайх нэг дөрөв курстэй хамгаалсан штэ. Аа тийм. Тэгээ би жоо хэний гол дөрөгийг нээжсэн. Тэгээ тэр үед бая ах, амби ах хоёр хэржиж үзчихээ туцаар яриад. Ингээ амби ах нь байна гэж жүжигч амби ах нь байна. Синтез халуун байр хөр ямар мундаг жүжигч юм бол болж байгаа юм бэ гэж хэлжсэн. Тэр үег бол ерөөсөө мартагддгөө. Тэгэл би чинь шинэ үед орчих юм болгоч аваагүй гэж. Тэгээ дангаараа орж тэгж хэлсэн бая ах тэгж залгасан амби ах тэгж хэлсэн гэл. Тэгээ экст үзэс хизэний санал ирсэн. Дөрөв курс л яг. Шууд уу? Шууд тийм. Дөрөв курсыг төсгөд аа ингээм темка ойлоо. Темка залхахлуу ана ах залхахлуу. Тэгээд экс төс дээр хүрээд ирээ. Ингээм бид нар шин тоглолт хийх гэж байна. Тэгээд манай ингээ чин санаа гэдэг өгсөн шүү дээ. Тэгээд чин санаа битэр гэдэг удаад тэр үе чинь темка алдраа баяра темка өөшөө баяра темра эдэр чинь бас экс төс бүжгэлтмжлээ. Айл ушаар тэд нар чинь бүм таван гэдээ бүр биднийг бодвол айл түрүү нөөд болцсон байлаа шүү дээ. Тийм. Тэгээд орж исэн. Нада фантаст байра тамира алдра темка тэг чи сэнэ бит. Тэгэд өөртөө хэлжсэн. За орно гэж бити бодоорээ. Эхний тоглолтод нь харнаа, үзнэ. Тэгжиж юм болно гэд. Тэг л үлдсэн шүү дээ. Пицца идэх үү? Тэгье. Нэг пицца идсэн шүү. Бид тэгтээ танаа нөгөө таад нөгөө юу ядаг гэсэн санжийн нуу нөгөө. Гөө танаа студ гөө студийн нөгөө студ дээр нэг юм хийдэг гэсэн шүү. Үндэсний төлөс төр биш э юун дээр үлээ нэг юм бараах нэг юм уушиж мушдаг. А тэр чинь нэг нэвтрүүлэг хийдэг үс юм. Их тайз гээд. А тий. Тэр нь ч манай ангиар очиод бид нар ч бас нэг юм дуу мууруулах гээд бас плэгцэн байдаг шүү дээ. Түүлд наа чи юу юм бэ туяа? Бүр нөгөө нэг юу юм бэ? Эко гэд телевиз анх байгуулчихсан хэрэг. Тийм ч үлээ нэг ямар ч хэлсэн л танаал. Тэгээд кино бол альбаны алвтаа болоод ингээл янз янз мэдээний алвтаа. Тийм тийм. Тэгээ би чи айгүй муха хэл мото хөтөсөн штэ гэж. Плагцсон штэ. Чи анх шууд жүжигчин болоё гэдээ орцсон юм уу? Эсвэл загвар магвар өмсдөг үү? Үгүй үгүй. Ямар ч загвар магвар өмсдөг байгагүй. Зүгээр л өстой жиггэн хоббигаа гэдэг шиг мөрөдлөд байгаа жүжигчин басна да. Нэг олон нийт танил хүн зургатаар гардаг хүн болмоор байна л гэж их мөрөдсөн юм шиг байна жаас. Аа. Тэгэл Юрен загвар өмсөж байгаа үгүй юу? Үгүй үгүй өмсөж байгаа. Манай ихч загвар өмсдөг байсан. Яг намайг нэг загвар маар өмсөж чаа гэдэг тиймэрхүү юм аяг хэрдэг байсан. Сургал дээр ирсэн чинь сургал мургал дээр яж гэсэн. Өндөр болохоор. Өндөр болохоор. Тэгээд нэг сонд тэрэндээ нэг дуртай биш хэрнэ тэгээд жижигч юм жижигч юм болох юм. Телевизийн нэвтрүүлэгч болох юмсэн юм шиг байна. Тэгээд нэг олон талтай нэгдэхийг. Одоо баг багтаа бол ангитай хамгийн өндөр нь л өссөн. Хамгийн өндөр нь өссөн. Гинт яг гинт өссөн. Бас л яг нэг сагс тоолол нэг 6 муудаар ингээс айг өндөрлцөр. Тэгээ манай гэрийнхэн ч амар ногоо иддэг байсан байхгүй. А тийм үү. Тийм шүү дээ. Манай ээж аваар ч асар ажилласан хүмүүс шүү дээ. Аа. Бүр ингээд зундаа бид нар ч ногоо тарина бүр ингээд төрөл бүрийн ногоо тий одоо өргөн хэрэглэнэ ногооны хажуугаар ч бид нар ч одоо энэ салаад байцаг ч тий цагаан лом мөн манжин гэдэр ч нүртэлтэй өгцөө помидор тий нэрсэн тардгүй юм байхгүй ногоо тарьж. Бүр хулуун болов ч тардаг байсан шүү дээ манай гэрийнхэн. Ох амир одоо ингээ хашаанда гэсэн үг үү? Үгүй бүр юм батанкийн хүрээлэн тань батанкийн хүрээлэн тийм том газартай тэгээ тэндээ ингээ гэр бүлэрийг нөгөө тарддаг. Тэгээ нэг юудаа хураагаад аваал дарахын дараа л. Ааха. Тэгээ зөв нэр хоолны одоо жишээл хоол нэг 100% гэж бодох юм бол 30% нь мах 20% нь нэг гурил юу будаа байгаад бусд нь нөгөө. Нөгөө. Тэг би одоо нэг нөгөө нэг дуртай биш шүү. Би өөрийгөө гайхаад идэв. Ямар сони багтаа идэж өсчихөд үү? Аа, харин тий, тэгээ нэг тултал нь идсэн юм шиг аа. Ер нь ингээд нэг эсвэл энэ Монгол хүний цус гинд байдаг юм уу? Ногоонд ер нь нэгтийн дуртай биш тий. Хүүхдүүд ялангуяа. Би бол ногоонд дургу байсан. Хүүхд тогтоо. Тэгээ давчихлаа.
Тэгээд би болохоос манай хувьд болохоор чи бүр эсрэгээр нөгөө айлын хаал амттай. Нөгөө зөвхөн тэр үед чи нөгөө лавшаа хилээ хэч чи ерөөсөө гурил мах штэ тий. Тэгж чи манайх чи хичнээн төрлийн ногоо авч ийдсэн юм амж. Тэр нь амтгуулсан да. Нөгөө найзад дотор орж ишүр ямар гоё юм бэ гэд бид нар та нар нөгөө лавшаа нээс чи ийдтэй гэд хонцон лавшаа гэн итгэхгээ гүгөөд идэг амар тэнэг. Аа. Ер нь яг тийм байсан. Тэгээд ногоо нь тэг тултлын идэл дургу болсон юм шиг. Ямар сайн та хулуутай хуурнаас хордоо би одоо хулуутай хоолнд нэг туртай биш ш. Манай аав чинь геологч ч тэ насаараа геологч байсан. Алтан гадс одоо ер нь бол улсад 50 жил ажилласан хүн байдаг. Манай ээж чинь геофизикч. Тэгээд нэгтлэн бодогч небо гэд 3 мэрэгчлээ. Тэгээд ийм хоёр хүн л байд юм да. Асар ажилсгал хоёр хүний дундаас нэг юм. Тэр бүл хідүүлээ юу? Манайх чи одоо эцэг ихээс 4 2 охин 2 хүү байлын дундах. Дундах. Тийм. За одоо ингээл барайд идчих нь одоо хүмүүс нь одоо илүү дуу мэрэд гэдэг юм болов. Одоо энэ хүмүүсээс аа та нар айж гин үү? Та ихтэй аим зөрөгтэй халам мсэн тий халамцаа яриач гэж. Хүмүүс янз бүр хэлжил өгдөг юм. Тэгээд заримд нь жоох ус осноо болсон. Тэгэхгүй бас нэг хүн л юм чинь тэгээд. Нэг ууж идсэн өтөрдөө хийгээл инглээ мэнлээ гэдэг. Оо тий. Тий би чинь юмч олох гэсэн шүү дээ. Юмч олох гэсэн хүн чинь тийшээ би халтарсан шүү дээ. Аа. Одоо бодохдоо би байгаа сони боддөг шүү дээ. Яг одооний энэ ухаанаар шүү дээ юм уу? Аа. Мэржил сонх байсан бол. Чичний мэржил сонхгүй байсан. Одоо нэг та нарт тэгдүү ингээд янз янз сонин жоохон жоохон хүмүүс төгөөд чичэн болмаар байх хэвчээ би ингэмээр байх гэл тий. Аа. Байлста Facebook мөг Instagram-аар ч хүртэл бичил би тэг яг хэлмэр санагдав. Яхан бай миний дөө. Ямар тэг хүний одоо нэг хүсэл зоргал одоо зорилгыг одоо унтраалтай нь шлэ тийм ээ муухаштай тийм ээ тэгээд үнээр хүсээд байгаа л хийгээд үзье гэдэг тийм тэр хүмүүстээ та яг одоо жүжигчин болсон бол та яг одооний ухаанаар та жүжигчин болох ус нь үгүй юу гэж асуусан бол би ари өөр хариулна тийм тийм би их ч нэг яг үнэн гээлээ болохгүй байсан. Ер нь бол алстаа чи хүүхдүүдээ болов жүжигчин болохгүй нэ. Ой юу ч тийм үу холуур аа анаах бүрстэй амар гүрийсэн гэсэн шүү дээ. Оо юм жүжигчин үжигч яне тэрэг. Тэгээ нэг хүний нүдэнд л их гоё харагддаг юм шиг тий. Олны танил гоё байх гэж чижээл. Гэтэ яг үндэ одоо бол олны танил болох заавал жүжигчнэр мэрэгжлийн сураадах шаардлага болчиход байгаа шүү. Тий шүү дээ. Бүх юм одоо нээлттэй тий. Тэгэл хөсөөл нэргээл хоорондоо нийлээчлээ камера бариад хөрхөөр хийм хийгээ сэтгэл явахад тэгэл олны танил биш үү. Тий шүү дээ. Ютубер хийхэд шууд олны танил байгаа шүү. Тий. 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 Тэгэхээр бас хоббигаараа тийм юм яагаад бас арай өөр юм мэрэгжлийг сонгосон нэрэ тэр олон хүмүүс жүжигчнэр мэрэгжил сонгоод бас хэрэггүй тий. Шавсныг гэр ингэж хэлсэн гэсэн шүү. Ингээл шавсныг яг тухай үед бас яг нөгөө терминатор эднэр тоглолцсон байж хат ингээл баах баалдаг байсан юм аа л да. Аасан бодсон. Хой амж хөвөрлөгөө царайтай энэ улс дээр жүжигч юм биш мэш гэл ингээл баахан бүлдэг байсан юм аа л да. Тэгээд та ингэний ярианд эмзэгдэхгүй гэдээ асуусан чинь оо би сайн жүжигч болох шаардлага байхгүй би стаар болно гэж. Яг нөгөө жүжигчнээс чинь нөгөө амар байсан мэн тий. Жүжигчнээс чинь нөгөө дүрэн мөр шаардлага шаардаад байдаг штэ хойрох мойрох зүгээр тэр шаардлагагүй би стаар бол. Йоо ямар амар хэлээ. Ахийн хэлсэг бол охгүй ш толгонд. Гэхдээ тэгэл нэрээ стаар л болсон. Энэ үнхийг л стаар шүү дээ. Юу яах вэ тий? Харин тий. Хоб базагч шүү дээ шүү дээ. Дуудлага, дуудлагын тэр чиний прожект үү? Миний төсөл нь Orange Entertainment. Тий, Orange-тай хамтарч хийсэн гэж би бодоодсэн шүү дээ. Батрах. А, батрах байх юм. Хол батрах байх юм шүү дээ. Аа. Тийм үү тий. Айгүй гөрний явж байгаа тэгээд дундаас нь усаа залтагдчихсэн шүү дээ. Аа, тийм. Энд юм харамсмар. Чи тэг ямар амар тийм төслийн санаачлагч юм шиг тоглолт юм. Яг тэгж яг бүр тэгж бодогдтол тоглосон байсан шүү дээ. Тэр дүрн аа. Би яг тэгж л бодоодсон байхгүй. Дүрн тийм. Аа. Гой дүр байсан. Аа. Өрд өмнө миний одоо тоглож байгаагүй. Аа. Тийм байсан, гой байсан. Аа. Хүмүүс амар хүн торно гэж дайт барайл. Эсвэл нэг огцом давсаа хаяалч гэдэг юм тийм. Эсвэл нэг гурилаа ингээ хаяал ин амар буруу. Үний би арга мэдсэн чи өөрөө тэрийг ингээч хүлээж аваад гаргаж явах хэвээр. Эсвэл тэ хүлээж авах байлаа. Би хаан муудна. Амин нүвийн дутагдлаар орно, эрдэсийн дутагдлаар орно. Яг гоё, яг юу гэдгийг мэддэлэх хэрэгтэй байхгүй тий. Өөрөө би хамгийн сайн мэдчих хэрэгтэй шүү дээ. Би яг ийм юм мэдчихвэл би зүгээр байдаг даа гэл тий.
Тэг хүний бие тааруулж юм гэдэг жоохгүй гэдэг те. Чи яад турсан? Чи юу хийдсэн ингэ те? Яг үнэ. Чи яаж ингэдэг аа ингэ. Чи юу хийх төрхэд гоё ороод. Тийм тэр үдэргээс ойлоод. Өөрөө ихлэ мэдэх хэрэгтэй. Жүжигчин хүн гоё, гоо сайхан байна гэдэг бол асар хэцүү зүйл. Тэ? Дандаа тодод хурц гэрлийн ажиж. Тэгээ шин орой өсөн ядарна. Тэр чинь хүн чинь хоолоороо энэ чинь өхөн. Бичл тараа үсттэй. Тэгэхгүй бол саад очиж нэрнгэсэ. Монгол Монголд л тийм л таа гадны улсад бол шал өөр л ахалтай мэдээч те яг жүжигчин хүн тетэн цаг ажиллана гэдэг юм уу те би орой зурга авахгүй хүн шүү гэдэг ч юм уу шүн би яг тетэн цаг унтах ёстой ч гэдэг юм уу те Монгол тийм байхгүй штэ гэлзуулаа чи үнийг хий гэдэг арина штэ тийм штэ үрээр л дуустал үстэ ер нь л тэгэл нэг гэдэг нэг цаг унтсан болоод таал санджагнаал гарна те тэр бүр ингэ үнхээр ядраад тэг ядарсны хэцтэй боддоо штэ би за тагчил бали ер нь болчи ингээ ингээ гэл тэгээд тэгэнгүүт яг тэгэл кино минь нэгэч юм өөр хүн толсон юм дэ хараал тэгэл марцсан дараа орноо гэсэн. Шараа стовныг нэг кинонд оруулах гэдэг юмсэн чинь 50 хуц факс ирсэн гэсэн шин. Пэ бодох юм даа. Шаардлагууд нь. Шаардлагууд нь. Тийм. Тэгэхэр ч одоо пэ баг бүтэн ном ирэхээр ч одоо тэгээ юу гэсэн. Тэр хүнийг авч ажилуулна гэдэг нь тийм. Монголд бол тийм байхгүй шүү дээ. За ингээ гэл. Стэнэр шиний 3-т ороод үүрийн 3-т ороод унтаал нэг цаг унтсан болоо нүсэнд ороод унтсан болоо өглөө дахиад буцаага санджанаа л ирээл тээ. Тийм шүү дээ. Тэгэл ядрахаар гоё их сайхан юм идмээр санад нисэн шидэм юм идэн. Тэгжиж энергитэй болно тээ. Тийм. За би ч гэсэн хийш. Тэгжиж л яаж тэгэхэр чин тэр сайхан одоо гэрлэгч гэртэ ингээл унтаад хэдэн цаг гоё юм. Гоё юм аа. Тийм гээ. Тэг гоё уус тээ. Тэгтээ эмгтэй хүн өгсөн тэгж амжих хэрэгтэй юм шүү. Них гоё ингээл үү? Ингээл дуртай амьд одоо мэдээж одгэрлэгч хэвчүүлэн л гоё. Дуртай амьд л орж байгаа юм дээ тий. Дуртай амьд ороод тэгэл дургуй үедээ ингээл амраал. Ингээл ямар ч стрессгүй ингээл. Саяхан нэг нэвтрүүлэг хийх гээд хоёлаа нэг баг нэг 2 сарын өмнө байжсэн чинь чи шууд гадагшаа яваад өгцөн байсан тий. Ханаад хүрцэн байна гэжсэн. Тэгээ би бодчихсон чи гэдгийг шууд аяллаа төлөвлөлдөөмөө зүгээр шууд гараа өчт юм уу? Зас ишг шиг гэдэг. Ян занз. Тэр цагаан сарын дараа шүү дээ. Тийм. Цагаан сарын дараа очирал нэг гадагшаа явна гэсэн төлөвлөгөө байсан. Гэтэ яг шийдэгдэггүй байсан. Тэгэл цагаан сарын дараа аим утахгүй болчихсон. Нэх их хүм айл амтээсэл ингээл тогоо бариад авицсан тэгэл. За цагаал. Авцсан шүү дээ. Гэтэ тэр гинти юм гэж бас гоё идэв. Гоё идэв тий. Тийм. Аим удаан төлөвлөж удаан нухацтай бодсон юм заримдаа бүтдгүй юм санаа. Та нарт тэгдэв. Тэгдэв ер нь тэгдэв шүү. Заримдаа тэгдэв шүү. Хүмүүс нэх го зорилгоо хэлээ чи одоо яг юу хийх чинь мэг чинь гэдэг юм. Тэрийг хичгэр бүтгэлчтэй юм санаа. Магадгүй тэг. Зарим хүмүүс тэгдэв. Зарим хүмүүс бол бүөр ингэ яддаг л гэтэл технологийн онцлогоос нь гэдэг юм. Эсвэл тэр цагаан хэл ам хүрэн гэдэг юм чинь хүрдэг хүн гэж байдığım уу яа тийм. Тэгж удаад тийш бэ. Тэр нэг айгүй задгаа нэмэх 18 нэр нэвтрүүлэг явуулсан шүү дээ. Аа, sex education. Тий. Тэр нэвтрүүлэг чи зочноор ороод байгаа юм уу? Эсвэл хөтлөгч хийгээд байгаа юм уу? Хөтлөгч юм уу? Тэр тийм задгаа сонгосон юм уу? Үгүй яах вэ? Хүмүүс ч одоо энэ алхахгүй дуугаад яаж хаад энийг задгаа гэж бодоод шүү дээ. Тэгэхэр чи ингээд хэмэл эрэхтэн урдаа барьж хаад яриад ахар чинь тас л тэгж санагдтал байх л та. Э уг нэвтрүүлгийн үндсэн зорилго нь болохоор одоо юу өсвөр насны хүүхдүүдэд одоо сексийн боловсрал олгох, эрүүл мэнд орж байгаа хгүй юу. Тэгээ маш их судалгаа хийсэн. Тэгээ судалгаан дээр яасан гэхээр өсвөр насны хүүхдүүд ээж автаа харцдаггүй мэн, ээж ахаа үгийг бол сонсдгүй мэн. За. Одоо багш болон одоо тэр янз бүрийн эмчнэрийн үг гэсэн тийм ордгүй гинэ. Тэнгөт ахлын танил хүн. Тэр төрсмө одоо нэг юм гэдэг. А даган дурах туртаа хүн нь энэ тухай ярих юм бол айгүй сайн сонсож чагнаж ялангуяа тэр хүн ингээд басан одоо процессээр ч ярьдаг юм уу одоо энэ тийм сонсон юм ярихад айгүй их юм ойлгож авдаг гинэ. Судлаан дээр гэж гарсан байгаа хөө. Тэгээд одоо яг үндсэн хоёр хөтлөгчтэй тэгээд зочноор өсөр насны одоо бас айгүй олон дагагчтай хоёр эрэгтэй эмэгтэй аваад гэж байгаа хөө. Тэгээд энэ хөтлөг амар хурсан шүү дээ. Харин тий. Амар хурсан. На миний бүр ингээд Instagram болон Facebook-оор өсөр насны хөтлөгчтэй бүр 1000 цахаа битсэн. Хичээ би ингээд ээж дээлж чадахгүй байна. Хичээ би ингээд
ингийн баггүй багштай хэлж одоо багш намныг ингээд бодож байна. Эмчлэгт орчмоор би яаж эмчлэгт очих вэ? Тийм юм санаа зовоод идэв юм. Тэгээ яг л дөнгөд голын гонсоот яг голд нь ортол нөөг юм үүдэг ярьсан юм байна л да. Анх ингээд сонсвол хэцүү л ах л та. Тэгэнгүүт яг тэр хүүхдүүдэд толгомдож байгаа асуудал байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг хөндөө ярихаар тэд нэр аймаа сонирхолтой байд юм билээ л те. Одоо ялангуяа энэ өсөр насны хүүхдүүдийн тэр сексний боловсрал тэр биологийн мэлогийн тэр юмуд нь аюу хэцүү юм биш. Одоо 13 дөрөвтэй хүүхдүүд жирэмслэх аюух төрж байгаа гэж байна. За тэгээ тэр милийн замын халтур төвчин бол бүр таймгүй алдсан гэж байна. Бүр жоох хүүхдүүд. Жоох. Дандаа жоох хүүхдүүдээс эхэлсэн. Энэ аймаг бол тэг бодолтой. За 18 19 та охин гэж бодъё. Янз бүрийн нэг ингэдэг хамтрагчаас өвч авчлаа гэж үү. Тэнгүүд хамгийн аимшигтай нь яаж ийн гэж. Жирэмсэн ээжнэр нөхөртөө хүмүүс одоо ингэ бүж аваад байна гэж. Яаж ийн хэр нөхрүүд нь нөгөө жоо хогтод яваад байна штэ. Бро. Тэгээ эмчнэр бүр тийч хэлж байгаа юм чам. Дөнгөд төрхтөө зүгээр ажилласан хүн ингэчлээ. Нөгөө жирэмслээд ингэ ирэхт ингэ тедэн сартай байхтай тэг ингэ ирчлээ. Гэхдээ тийм хүн одоо хагаараа өөрөө яаж заварч явах юм бэ? Тэмс нөхөр л үсттэй. Тийш тий ойлгомж штэ. Тэнгүүд халдварт өвчнээ одоо тусч байгаа одоо юу нь болохоор 18-аас одоо юм 20 эд насны залуучууд амьд гэж байгаа. Тэгээд ахнаар дүнэртэй. Ай муухан ахлаа юм яаж болчих юм бэ? Гэтэл бод байгаа нь үнэн болоод байгаа юм. Тэгэхэр чи баг нөгөө нэг бидний хүүхэд тогт чинь бол нөгөө бэлгийн хайцанд орох чинь нэг юм хожуу байлаа шүү дээ. Тийм шүү дээ. Хонгон байсан шүү дээ. Тийм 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 бид нар чинь баг хонгон биш болсон гэхүүл тэр чинь аимшигтай зүйл өс дээ тий. Тэгж яах чинь амар амар. Тэгэд одоо ингэ төрөлт амиорч 13 доо жирэмслэе төрдөг болсон. Яг эд хөгжиж тийм үү эд юм сурах юм тийм юм дээр насан дээр ингэ том хүн болоод яг хаашигаа яваад байгаа юм бэ хөгжлөн. Тийм байх тий. Буцаагаад бүр дээр үед одоо илэн цолонцсон үед нэг үзэж харах зүйлгүй тий. Тог мөгч баахгүй лаан дээр нэг өсөж хэжилдэг байсан гэдэг үншгээ болж байгаа хөөх. Тэгээ нэг олон хүүхдүүд одоо ингэ өсөж тижээ чадахгүй олон хүүхд гаргацдаг. Ямар ч хариуцлага байхгүй. Хүүхд гарна гэдэг чинь өөр асар том хариуцлага өөр хариуцлага үсттэй. Тэгэлгүй яах вэ? Ямар ч байсан нэг өсгөөс нүдийн өртөл том болгоод мэдлэгтэй боловсралтай тийм үү? Бас хүний дэд хүн болох өөрөхтэй үсттэй. Тэг тийм байхгүйгээр ингэж яагаад эргээд нөгөө төлн яг нөгөө замлаар ингээд ингэ. Тэгэхээр хүү хөгжихгүй байхаа уус хөгжихгүй шүү. Тэш тий. Би аль тэгж бод. Гол нь хүн л хөгжих хэвчээ. Тий, хүн л өөрөө хөгжиж ийж бас хөгжнө гэхээс. Тэгэд энэ нэвтрүүлэг секс education чинь өөр цар хүрээгээр аюу тум юм хэлж байгаа. А тэгтээ нөгөө яг би яг энэ шиг юм ингээ ярих юм бол хинц тоож үзэхгүй шв. Төнгөд тодорхой хэдэн сэдвэн доор хоорондоо ингээ ярина. Хайр дурлал гэж юу юм, секс гэж юу юм одоо тэгэл яаж хайртай хүндээ илэрхийлэх гэж хийдэг юм уу те? Тэм хөрхөн. Юнишний юм дотор байсан шүү дээ. Тийм тийм. За март боллоо гэж тэгэхээр нөгөө вэжигээ баярлуулд нэхнэрээ баярлуулна, охноо баярлуулна гэдэг нөгөө эмэгтэй хүмүүсийг баярлуулах тухай яриад байдаг шүү дээ. Уг нь чинь нөгөө нэг эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр шүү дээ. Тийм. Баяр хөөсөө илүүгүй тийм. Яг эрхөө ярьж байгаа эмэгтэйчүүд байдгийн болов яг энэ өдөр. Одоо байдлыг л ахта. Ер нь бол тэгтээ нэг өстой уулын мод урттай богинтой гэдэг шиг янз бүрлээд байгаа. Эмхтэй хүнний эрх гэхээс илүүтэйгээр яг юу гэдэг эрхтэй хүний эрх, эмхтэй хүний эрх гэдэг таахгүй. Эрхийн зөрчихгүй байх нь л чухал гэж би боддог. Түнс би ийм эрхтэй, тийм эрхтэй, ийм эрхтэй биш тийм. Миний эрхийг зөрчихгүй л харагдаж шв. Би хүснэрээ баймаар байна тийм үү? Миний бас чам өөрт чинь одоо юу гэдэг сайхан зүйл хийжвэл эргүүлээ сайхан зүйлээ авч иймээр байна шв тийм үү тийм? Эрхийн л одоо зөрчихгүй л байх л хэрэгтэй болов уу гэж боддог. Тэс гарцсан гайгүй болсон юм шүү. Гарцсан гоо харин эрчүүдийн эрхийг их зөрчөд харагдаад байдаг шин миний хараал. Миний иргэн тойронд байгаа нэг эрх хүн юм баг хэрэгтэй чи ир юм байж чи салчихналаа гээл ир юм байж янглаа ир юм бол чи 5 цасалхтай хаолоо төр чамшиг юм юм хаа байгаа гээл ингээл энэ зөрчдөд улаан цагаан ч бас нэг эмхтэй өнөхтэй ийм юм байж чи тий шалчсан шүү гэдэг үү ийм юм байж чи юм болж ирсэнгүү тий гэдэг таахгүй гайгүй тий харцсангүй гэтээ ингээд нэг арчаагүй нэг эмэгтэйчүүд байдаг шүү тий хараал мэддэг шүү дүмсэн зүссэн байгаа байдал юм амьдралтаа яаж хандж байгаа нь ингээд нөхртөөгөө яаж харцж байгаа харилцаанаас нь давхлаа тарагддаг заримдаа ч яг өөрөөсөө болдог хүмүүс байдаг байдаг шүү дээ байдаг тий
өөр хүүхдэндээ л халтайсан наасан дээр гэгцүүл хүмүүс байдаг шүү. Заавал мөнгөтэй байж ижилэн цэвэрхэн явуулах гэж байгаа юм шиг тий. Багаагаа сайхан дүүргэл байх хэрэгтэй шүү гэж би боддог шүү. Тий, нөгөө нэг танаа тохны дээр гардаг алтан төрөгийн хэрэг танаа тохны дээр гардаг тий. Ямар ч ядуу хүн самгийн мөнгө олдсон юм. Олдог л байхгүй тий. Сайхан цэвэрхэн хувцлаа, сайхан нүрээ сайхан угаачаа, сайхан үсээ угаагаад нэг сүлжчихээд хүүхдүүд нь цэмбээс хувцстаараа байгаа бүгдөтгөнөрөө шууд нэг бэлэн гом хям аваад идчихдгүү те хөнгөн хөрхөн жижиг жижиг одоо юу хэдэн гид сувдаагаа аваа сайхан угаа цэвэрлээд талх заавал үнтэй авах гэдэг бол талхаа бариад манай ээж чинь байнга талхаа барьдаг гэсэн тийм үү те тийм дөрөв хөлтөө болохоор чинь хоёр талх хөрөхгүй тэр үчир хоёр талхаа өгдөг гэсэн тийм тэгэхэр чинь нэг өөртөө талхаа барьчих нь үсэн жидийн гоё өрн байрна тэгэл арчаатай л авах хэрэгтэй битүү юм бол нэг номерын хэлэлцүүл бол юм хэвтэн арчаатай байхгүй л тэгэл эрхэн чөрчөлдөж штэ. Тэгэн штэ тий. Тийм үстэ ямар ч хэрэгтэй хүн бас эд хэцүү үстэ. Аа. Би олдгийч харддаг. Аа. Малкош гэж юм шиг. Тий. Гоё юм байна. Надад л аймаг таалагдаж байна. Бялуута тэгээ кофет гэж аяга гоё хэрэглэдэг юм билий. За юу маань унтарсан чинь нэх гоё нам гүм сайхан болоод явчих чинь. Халуун тогоон байна. Чи ийм баг ит юм. Гэхдээ энэ шинэ чанаад итгэж байгаа юм. Энийг ингэж аягцсан. Аа. Уу яах вэ? Өнөөдөр эмгтээчүүд ерхийн өдөр юм чинь бас бүсгүй хүнээс ийм үг сонсох чинь бас сүн шүү дээ. Гомдчих үү дээ. Аа. Гомдох л бах та. Бас нэг л элдвэр хэлгэл бах та. Гэхдээ одоо тийм дархлаатай болсон биз дээ. Элдвэр хэлүүлээд. Дархлаа ер нь суусан суусан. Гэхдээ нөгөө элдвэр хэрүүлэхэр миний надад биш. Миний эргэн тойрны хүмүүст ирээд байгаа хөөх. Аа. Тэ. Илүү их одоо сэтэл нүгдэх ч юм уу надаас. Би болох нэг үгтэй таахгүй юм шиг байнгээл. Тэгмээс комментод уншдаг уу? Аа, айгүй уншдаг гэсэн чинь тэгээд цохоогоо л янз бүрийн бичсэн шүү дээ. Манаас үлгэр домогшөлийн бичээд надчих. Энэ одоо ямар амир юм бэ л гэл амир сэтгэлээр ундаг байж бол сүйдэ болд юм бэл. Аа, хүссэн гэл. Тэнгүүд аанд дараа нүг гэр бүлийн одоо ойр дотны хүмүүстэл жоохон өвөө буудаг юм шиг байлээ тэр нь. Тэгэхээр тэдэрэгэ бид нар жаас хайрлах нь үүрэг шүү дээ тий. Тэд нарыг 50 хамгаалсан. 50 хамгаалсан байлгах нь тий. Тий яг үү. Үүрэг учраас тэндэж жоох санаа зовдөг л гэх юм уу? Заа хол айтчих. Би одоо нэг хоолж идэвлэхгүй бороод ийж магадгүй шүү. Таны өдөр нэмэгтэй хүн ямар байл гоё. Ямар байл жоох хэцүү гэж боддог аа. Би бол тэгээд мэдээж нөгөө нэг хүн хоорондын харилцаа шүү дээ. Чи ааштай юу? Үгүй шүү дээ. Ашгүй. Өстэй ашгүй шүү дээ. Амир 50. Ер нь их 50 талтай. Урлагийн дотор амир 50-д орчны. Урлаас гарангууд бас нэг юм адгууд ороод идэхгүй амир сонь. Урлагийн дотор би чинь ёо зүрх зүрх гэл. Ноо шагал дотор хаш холхон сууга газараа сууж байгаад ингээд цай ба кофе мофе өөргөө ингээд. Тэгээд урлагийн биш найзуудынхон донд очихоор би чинь адгуунд орчих юм чи. Тэгээд та нар яасан хүмүүс үг шаа. Нэр тийм тий. Яг тий. Яг өөрчлөгдөн л дээ тий. Хүн өөрчлөгдөхгүй бол тэгэл дуус шттэ. Яг нэг хөөрөлөөл. Яг хүн чин үзэл бодол хүсэл гэдэг юм уу тэр мэн бол өөрчлөгддөг бах тий. Бусад зүйл юу өөрчлөгддөг хаа. Өөрчлөгддөг тий. Тий. Хуврайл гэдэг тий. Одоо ингээл жоох махан бахтай ингээл ахмад насны ахмад настай хүмүүс ингээд бид нарт ингээм юм заах гэдэг юм шиг ингээд имэрэд идэг үйсэн шттэ. Тий. Яа тэр бол зүгээр утаа идэг лс. Аа жоо. Юу ярьж байна? Таны өөр манай өөр ч өөр хүч ойлгоо гэд. Тэгин ч одоо хасаач. Бараг яг тийм ахмад настай ингээд ер нь амьдрал ямнаралтай юм үтсэн хүмүүсээс юм сонсго ам гоё. Яг ойлгоч авч үгэн дундуур тан тан нэрээ тэгдэг шүү гэлтэй. Энэ зүрсцэн өгчөө үртэлтэй ардын зүрсцэн өгч үртэл зүгээр ч нэг хэлчээгөө өгнөр байгаа хөөх. Тий яг үнэ. Тий. Тий. Дандаа тэгээ дээр бид нар жоохон бахтаал ий баг энэ дүнгээд юу яриад байгаа гэсэн. Тэгэд өдөр бүр инээ түрүүд авч. 30 гараа явахаар чинь шал өөр бол 40 гараа дахиад өөр болตก гэж байгаа юм. 50 гараа бүр өөр болตก. Тэгээ 60 та тухайн суудаг гэсэн. Ир хүмүүс ч ихтэй хамгийн гоё нас чинь 40 гарсан ир хүмүүс ярьд юм биш үү? Яг гоё ухаан суудсан бүх юм нь одоо ингээд тэнцвэрцээд одоо ингээд яг югцсан ч гэдэм дээ. Хорн юмний хор ингээд гарцсан тийм бид үү? Сэтгэл зүүн нэг юм. Доктортой. Тийм балансаа хүртэл бариад таа нэг гэдэг тий тэгдэг тий нэг таа заримдаа ч тэгээд бүр төвдөө юу ярьж байгааг нь ойлгож байгаа шүү дээ тий
Дөгдөр. Яа над мэдээштэй. Түл би арай эртгээ дамшгүй юм. Яа юм бэ? Цөлтэй. Тэгтээ эмхтэй ч үгүй арай эрт байдг юм биш үү? А магадгүй мээр. Одоо ингэ яа ингэ л ингэ орхол хэлмээр гэсэн. Та яш гэж хэлдэг. Та дөг юу гэж бодвол бодог гэдэг шээ. Би тэгээд байгаа штэ. Түл бас. Зөв эмхтэй ч үдэ ч нэг гэдэг штэ. 30 гар чин 30 нь. Тэгээ бүх циркийг үзсэн тэгээд зав. Яста инээдэм штэ гэж юу? Мэддэг цирк байна гэл тий. Тий. Тэр чээс яалт ч үнэн шүү дээ. Яалт ч үнэн үг. Одоо болста уншиж байгаа штэ. Тий штэ энэ юу яах гэдэг юм гэл. Тэгтээ бас бас эмхтэй үнч гинэ шүү дээ. Тэр тосмо урлагийн эмхтэй үнч бас л гинэ үн шүү дээ. Аа. Тэгж юм тийм гинэн хандчих юмд итгэжиж бид нар тэр одоо цохол мохол дээр ингэж ордог бах гэж. А тэгээ бол тий. А юм гэж юу байсан гэдэг үл хийж чадахгүй. Ди яг үнэ. Тэгэхээр бас бид нарт бас тийм нэг гинэн юм байх ёстой юм шиг байна. Юмд амархан итгэдэг, тэ? Амархан уучлдаг, амархан гомдчдаг. Тэ. Тэгэд дотроо ингэж буглаад авах уусаа хилчдэг, тэ мэдтэй. Гоё штэ. Тэгвэл өөрөө гэдэг зовоож яах юм. Тэ түрүү зовж ийж ой хаал өс санаал ингээл. Э тийм хүмүүсийг харах миний бүр ингэж шичээс эц чи өөрөө л өтгөж штэ тийм үстэ хүнд гомдсон байж болно яа хилчиж болохгүй гадаа тийм тэг хилээр гараад тайлбарлаад хоорондоо хүү хаа гэсэн байна гээд онгоочтой үстэ тэгдэг а тэггээр а чи гэсэн би чамаа ингэ давнаа гэлтэй аха ингэж ийнө гэлтэй эн чинь өөрөө нэг гомдсон байхад та өөрөө бүр ингэ зоогод штэ та талиг ачи хизэнээс эхэлж мэддэг байсан. Та ингэж дугаа байснараа мөрдөн байцаалт юу л явцсан саад болж байгаа гэдгийг мэдчихэж байгаа. Чи яагаад юуш дуугарахгүй байгаа бэ? Чи яаж юу авах юм бэ? За энэ ташраанд би бас өөрийгөө танилцуулъя. Гэр бүл хүчирхийллийг хариуцсан нийгмийн ажилтан. Өнөөдрийн байдлаар манай төр хамгаалалт байранд 20-30 хүүхэд сурч хүмүүжж байгаа. Шуудхан хэлэхэд магадгүй таныг манай төв дээр очиж ажиллах ингээд санал тавьбал та хүлээж авах боломжтой юу? Чи хүүхдүүдийн төлөө цалингүй 2 сар ажиллана. Юу гэсэн үг юм бэ зэрлээ? Гэхдээ би одоо тэгээд 2 сар хүүхэд асрагч хийх юм болж байна. Эмээгийн ганц хүн архины хамааралтай. Уус ууйд эмээг зодж дарамтлаад байдгийн. Тэгээд байс хийгээд л эмээ манад түрээд ирдэг байхгүй юу? Би энэ хөшөнтө уулзчлах уу? Хажидгүй! Тас бүтэр очих болохгүй аюултай шүү дээ. Таныг ачвал яах юм бэ? Би мэдхгүй. Чи миний ээж хаш наваа ирсэн. Би мэдхгүй. Шагараа мөгч. Ба чи? Ба шаач. Шаач. Зодчихсан нийгмийн хог шарны төлөө тэгтлийг садаад явах хэрэг байдаг юм уу? Хөгш настай хүн болгалсан гэд цаадад өгч шүү. Наанаад ай. Уу яа надад бол амар төвхтэй санагдж байгаа байхгүй юу? Би өөрөө тийм хүн биш болохоор тэгээд би ерөнхийдөө тийм гомцсон юм янз бүрэн би илэрхийлчдэг, шууд хэлчдэг. Тэгээд цаа болчих. Тэгээд хаал таалгаа ингээд сайхан найз нөхөр байл, найз нөхдөрөө ч гэдэм үү те. Болио сайхан болчихно хилээр ингээд сайхан ярилцчихна. Тэг юу нь болоогүй юм аа гэхэл 60 дутаа 60 дутаа гэхэл ус онцон санаал. Яста тэр юм байхаа харъя гэхэл энэ тийм тодлоо өнөө юм ярьж хов бац суугаал те. Тэг ч айгүй онцгүй шв. Гэтэ бид хардвах. Чаас. Өөрийгөө зовоож байгаа юм даа гэ. Нэрээ тийм тийм тийм. Өөрийгөө зовоогоо тэгээд магадгүй тэр харьцаж байгаа хүнээс зовгаад өөртөө ч зовлонтой өрөөлдөж дараатай. Өрөөлд дараатай ахгүй тий. Хар төв үзтээ. 1000 наслах гэдэг юм уу? 100 наслах гэдэг юм уу? Гай үзтээ. Йоо тэр надад гай байгаа л гэж байх. Гэхдээ асуудалгүй хүн гэж хаа байсан тийм үстэй. Ер нь бол. Одоо ингэ найз нөхдийн хооронд хүртэл аюу сони юм байна.
нэг хүнтэй аюу хатаахан ажиллаад эхлэхэд энэ тэндээс юм яриад хэлт юм шүү дээ. Ингээд аюу зовлонтой тэр чин тэгсэн шүү дээ. Тэ хоёр тэр чин ингэсэн шүү дээ гэдэг ингээд сүлдээ би хилдэг бас. За найзаа нөө яг чам тэгс санагдсан байж болно тий. Аа. А битэрийн донд ямарч асуудал байхгүй шүү. Гээлчээр нөгөөд нь тань. Тааж юм юм барахгүй. Ярихгүй. Тий. Хэрэв би юм сонсчих ч юм уу өө тийм үг гэчих юм бол эргээд би ховонд нь орхоно шүү. Хамтарч олчихгүй. Хамтарч олчихгүй шүү. Тий. Урд нь бол нэг ингэ юм сонсоод өө тэгс юм ингэс юм уу гэнгүүт буруутчихдаг гэсэн байна л та. Аа. Одоо энэ 30 гараад эхлэхээр аа энэ нас нь. Тэгээ хамтрагч болчихор чинь тэгээ сүулдэв штэ тий. Сэвтэ болчих жоохгүй. Сүулдэв нэг хамтрагтай. Туяач гэсэн яг тэгж бодож исэн биз дээ гэл. Тий. Явчдаг байхгүй тий. Тэгээ би шууд сайхан хэлдэг цаана цаа би үнэнгээ хэлээ. Чамд яг тийм асуудалтай байсан байж болно. А миний хувьд л ямар ч асуудалгүй шүү. Би тийм нэгтэй юм яраарэ гэлчэр так болтгоо. Бүр их зарим нууцаар ингэ залгаж ирж байна. Тэгэл гацаал болгосон шүү дээ. Нэр яг тэт юм лээ. Зарим хүмүүс нөгөө нэг ийм хиллэг хилц гэх юм уу? Тачаад чи. А нэг хилц гэх юм уу? Энэ ёстой ийм мужик иршүү дэмхтэй гэж ярьдаг юм. Аа. Мужик гэдэг үг чи яг юу хэлээд эргтэйлэг гэдэг юм бэ? Иршүү дэмхтэй. Тэгвэл харагдах байдал хэлээд байгаа юм уу? Айс зангийн үед одоо яг нэг нэг үйлүүдээ эргэтэйгээс илүү эмгтээчүүдэнд тийм мөшиг болсон ш. Хоб бацсан бас байгаа. Тэгэхээр гоё юм уу гэж асуугаад байхгүй юу? А миний хувьд тэр нь гоё. Аа. Надад тийм учир нь мэдхтүү, тааварлагдшгүй тий. Яах гадаа байгаач мэдхгүй, юу илэрхийлээд байгаагаач мэдхгүй, өөрөө гэж мэдхгүй, даалагддгүй. Аа. Тий, найз нөхдөө ямар нэг харилцаанд төр тийм үү? Яах гадаа бол яах гадаа хэлж. Би ямар тэрний а даваас ус авгаан гэдэг шиг тий. Нөхөр нь биш тийм үү? Эсвэл эрхлэх гээд байгаа ичи аав нь биш, эсвэл загинж зодох гээд байгаа үр хүүхэд нь биш үсттэй. Эсвэл би тэрний тэр хүний одоо юу дэ ажилтан биш үсттэй. Тэгж яах нэг яах гэ таан ойлцохгүй ингээл нэг юм битэчүүд байдаг шин. Энд тийм дарахаал оо миний беби хаан юм гээл нэг л хутлаагасаа. Тэгэ заримдаа ингээд сонирм болсон. Яа ч юм нөгөө маань энэ маань яагаавэ гэдэг. Тэнгүүд нь би чи яг өөрөө жоохон ашиг болохоор одоо нэг юм айс цангаа ихэд дараа нь би ч шууд нөө болчихдог. Тэнгүүд чи ингэлээ гэл. Төрүүлд оруулах гээд нь шүү дээ. Аа. Ийм ёо ёотой. Аа. Үний амир хэлбэр хөтсөн. Тэнгүүд би тэгэл аа за за битээр бол хамтаа хүмүүс биш юм байна даа гэж ойлгочихдог. Аа. Тэгээд уурахгүй очихаар оо та яста намайг ингэс. Оо чи яста оо тагаас намайг ингэчилжээ шүү дээ. Би яах вэ? Би тэрийг одоо ингэ төрүүлж дуурал барьж яваал үнсэл ингэс. Би одоо итерний хэн бэлээ юу хэлээ гэмээр санаад авч. Ирчүүлээд хүртэл наадах ч юм байдаг. Нэг мэдэр ирчүүд ингэдэг нөхрөлн штт тий. Тэгээд ингэн гот юм тойлуулах гэдэг. Тий, ямар утга учиртай. Ямар ээжээ аав юм уу? Тий. Тойлуулах гал. Чи зин ярьчихгүй маа. Оо би ажилт юм штт энэ. Тий. Яг үн яг үн. Юу чи бич яд чи нэвтрүүлэг хийгээ сууж штт. Юу тэрлүү яриа л тий. Ямар ч хэрэгцэг байхад л тий. А юу байна өгшөө. Би юу айлах гээд байгаа тэрнээс тий. Тий. Яг тийм үсөдөг те. Тий. Та өөр болчихжээ гэж мэгэл амридрат. Өөр бол яах вэ? Яах хэвэл өдрө болгон залгаж эсвэл өдрө болгон ууж идэхэд хамт суулж явах хэвэл юм шиг те. Яг тийм үс байдаг байдаг. Тий. Цаг цав хэрэг нь гарахаар л ингэ гэдэг шиг те. Гэтэе ер нь яах вэ? Мэдээ хэрэг гарахаар л ярьж. Хайр өмнө бол тийм байсан. Уу яг шударга шүү дээ тийм шүү дээ. Хэрэг гарахаар л ярьж шүү дээ тийм шүү дээ. Хайр гэдэг бөө алах. Гэхдээ бас яах хэрэг гарах хоёр талтай юм байлээ л дээ чаас. Тэ хаяада нэг бич намчуу, чим намчуу гэдээс мэддэгдээд байж ах хэрэгтэй. Тэ тэгдэг шттэ бид нар чинь зург муурныхаа доор юм юм бичээл, сториг нь үзэл аа энэ маань ингэж л явж байгаа юм байна да гэл тэ. Илэрхийлэл юм хин. Гэтэ ер нь аль нэг тийм үл ойлгох одоо нэг өөрийгөө яа одоо үл ойлголтох тийм хүнтэй нийлэх ави хэцүү дөх. Нэг яах хэвтэй үлээ би бүр сүлтэй. Тэ сүлт таван гоё. Яг өндөө би чинь ажилтан байлоо чи зүгээр араа ил гэдэг л юм хүр шттэ. Гой байл гой л мохой байл мадлах нь л мохой. Итгэлт байны үг гэдэг үлээ. Би ч их хүнд мого санч чадлын бас сайн санч чадлыг. Тий, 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 тий. Тэр нэг плюс гэдэг зүйл чи аягүй чухал тий. Тий. Тэгтээ нөгөө нэг ийм шударга гэхээр зарим хүмүүс бол бас нэг тэр нь бүр хитээтчээд байдаг тий. Ингээд заа нэг ингээд хамт олнороо ч юм уу гэхэл гой зугаалгамгаалгаараа яриал нэг тийм би ч их юм шударга хүн шүү гээл
хамаг амтны өмнө үнний чинь хэлж яаг гэл ингэ бол ингээд гөш гөшөөд хараас их зовлонтой. А тий, тий. Тэр чинь ингээд шударга хэсэв лээ. Бүдүүлэг болчихо. Тий. Хүний эрхэн талтад шин. Тий. Нөгөө л тийм үстэй өнөөдөр би жоо хамчихан үйлдэлтэй байж болно штэ. Тэгвэл чи ийм ами отдаг хичээдэг үстэй юу гэсэн үг вэ? Бид яавал тэр үед адилхан баалахгүй штэ. Тий. Би энэ хоолыг ганцаараа идмээр ирсэн байж болно штэ. Аа. Чи тэнд өгсөн юу болохгүй үстэй энэ чи яач утсан. Аа. Тий. Энэ чинь шударга гэхээс шударга биш. Шууд хүний эрхэнд халтаад маш том бүдүүлэг зүйл байхгүй. Аа. Чи муу юм штэ л гэдэг тий. Ямар байх ч юм өөр шиг нөрлж авлаа гэж хэвсэн юм байна шээ тий. Чи хэлж чаддаггүй үстэй гэдэг. Хэлэх алгагүй байж болно шүү дээ тийм үстэй. Тийм. Юу хэлмээргүй байж болно шүү дээ. Хэлмээргүй байж болно шүү. Тэр хүн зүгээр л хэлмээргүй л байгаа байхгүй юу? Тийм. Яг урдны хооны хэлмээр байж санагдсан. Тэр яг цаг хугацаанд хэлмээргүй байж болно шүү. Тийм. Тийм үстэй. Тиймэрхүү хүмүүс бас. Яг тийм юм золон дээр байдаг тийм. Яг үний би юу амар их найзтай байсан охтуудтай нэг болсон. Болсон уу? Аа. Үнэн болд юм бэлээ. Аа. Цагийн уртад уу? Цагийн уртад. Яг тунж шилэгдэж л үлддэг юм ээлээ. Гэж би бодсон. Гэтэ тийм олон могоонууд хэрэггүй. Би олон могооны тэнд бас байж чаддгүй байхгүй. Би өөрөө могоо биш. Би нэг хэзээ нэгээс татгуулна гэсэн үг шүү дээ. Тэр ингээд алдчихэнт. Бараг олон эрэгтэй хүмүүс үйл надаа ямаа үгүй дээ. Экстүүцд ороод мэдээж одно гэчээс бол нэлээд имээдэг байсан байлгүй. Тэр нь одно гэчээс ер нь имээдэггүй мэтэж үрчдэг гэж байд юм. Байхгүй шүү дээ. Ер юм уу шүү дээ. Ер юмгүй кал шүү дээ. Би мэдээж одно гэч үнэ бид нэрийг одоо юу гэдэг. За инаал элдв амаар хэлээл их хүн тодорхой шүү дээ. Тэр хүнээс цаанаасаа нэг юм хүндлэл гэдэг юм уу? Хүндлэл гэх хэрэгтэй тийм ээ. Хүндлэл өгдөг учраас нэг имээдэг хөө. Эхчээс айн имээ. Хажууд нь бас нэг хаамаагаа буруу зүрх юм ярихгүй байхыг хичээйн. Тэ? Юу нь л тэгдэ. Одоо стил хэвэр яв. Одоо стил хэвэр үлгүй яах вэ? Бүгд л тийм шин. Тааж гэсэн юм гэж байгаа бох. Юу нь бол. Төлөв яах вэ? Тэ? Жир ах хичээгээ хүндэлнэ тийм ээ. Гэтэ тэр тусмаа яг одны хчээс юу нь л хүмүүстэй тийм л тий. Тий. Имэдэг юм. Ингээл нэг. Бас яг өөрөө нөгөө нэг тэгэж нэг халтжуулахгүй яг нэг юм юу үсгэждэг тийм ээ. Тэг. Тийм хүнээс чи ингээд энэ хүү ер нь алддаг болов уу гэж бодогдоод идэв чи. Бүгд нэг тооцоолоод байгаа юм шиг. Дүг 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 гэх нэгэл тооцоолоод байгаа юм шиг. Энэ хүү ер нь амьдралтаа алддаг болов уу гэж. Тэр шиг ер нь хэр алдах уу ер нь. Аа алдсоо. Алдсан гэж үү? Алдсан байх тийм. Зөндөө л алдсан шээ. Алдах юм зөндөө биш. Магадгүй яг сургамж болж л үлдэх байх. Түүнээс л алдсаар л байгаа штэ. Алдсаар л байгаа гэж юу? Тэг би боддгий ш. За алдааг амдрын гэж байд. Би ч бэр өөрөө хилдэг үхтэй ш. Алдцсан. Төгс хүн гэж байхгүй. Намайг төгс битээ болгох гэж хичээлгэрээ. Би төгс байхын тулд би тийм байх чичирдэг байхгүй. Би зүгээр л хүн баймаар байна. Би тэгтээ сайн хүн баймаар байна. Сайн зэгтэй баймаар байна. Сайн найз баймаар байна. Сайн хүн баймаар байна. Хамт олондоо ч гэсэн сайн хүн баймаар. Гал бол. Төгс би тийм төгс байхыг хичээгээл хар өглөө босоод тань босоод цаага чанал өндөө өрхөл өглөөний хоол цагийн нэг л сайхан нэг хүүхний юм гэдэг. Дарын ингээл тий. Аа амтай тавтаа морилороо гэх. Тавтаа морилороо. Өдөр хонгор мэрэж юм татаа таа гэж зориллалтай ингээл. Надаас үүтэй тийм хүлээгээрэй гэж байна. Би найз нөхдийнхөө хувьд шилдэг. Ер нь л татны хүмүүсийн хувьд шилдэг. Би төгс хүн биш. Төгс хүн байх гэж би хичээхгүй. Сквалтай юм. Би л энийг таалын энд бүгний өмнө дор дундаас ингэ чичрээ альдаа яах вэ? Шартан гэдэг. Тэг яг тийгэд тэдэр чинь төгс байхыг хичээгээд байна шүү дээ. Би л энийг аав нэ. Бараг энийг авахгүй бол би амийн орлого өхлөөч гэж яах шиг те. Бүр ингэ л ингээл чичрээл ота би энэ тасгалыг ингэ чигэл хэвэл ингээл ингээл би л алмаар байна гээл те. Эсвэл би тест энэс л гоё ингээл ингэ гэдэг шүү дээ. Би тийм юм биш. Чи тэгвэл өсөктөө одоо түрүү бас яг ярьсантай адилхан бас гоё аав ээжийн аюу сайхан хайранд юм. Тий, яг тэр юм билээ. Нөгөө дутууг өссөн хөх. Яг үнэ. Дутуугийн одоо мэдрэмжгүй. Тий, дутын, дутуугийн мэдрэмжгүй өссөн хүүхдүүд ер нь тэмхэх үед юм билээ. Өмнөд нэг юм хандж байгаа хандлагынч тэр эцэг их наймар их ингээ хайрлцсан тий, тэм хүмүүс чинь ингээ нэг юм хэрв харгийн юм тоодгүй ч юм уу ингээ тоохгүй байгаа юм шиг тий. Тэсэрнэ тэм хүмүүс юм ажил үс амьдрал нэг цаанаас л ингээ болоо л ид. Цаагаараа
заал ингээл дайраалж чичрээл халцаад тий ингээд тий ингээд 3 цаг унтал 4 цаг босох хэрэгтэй гээл тий унтал босмол ингээд өөхгүйгээр яваад тий амьдрал тий тэгэхээр нүс өөрөө сайхан юм бодоод өөрөө сайхан гэж яавын хайр одоо юу хүртцэн энний дээр эннээс долоон дор энэ чихэр байхад надад байсангүй штэ гэж үйлж байгааг уучраас яг тийм л юм болож удаад байна шүү. Тэ? Тэ. Тийм хүмүүсд өөрөө гэдэг тийм. Тэгдэг. Анзаарах гэдэг тийм. Тэрхээ нэг юм шарлахдаг амьдрал. Тийм. Яаж амьдрахаа харуулна маруулна гэсэн. Тийм амир. Амьдрал тийм хорсож босч ирнэ гэдэг чинь айгүй зоргонтой. Тэ нэг гомдол бүр ингээд найз нөхдөд бүр үзэн ядаа чинь ингээд салж малдаг тийм. Яга зүгээр ингээд таралтаа түү яа гэж болтгоо те. Бүр ингээд нэг юм нөхртөөч төр, эхнэртэйч төр ер нь л тийм хорсонгоо те. Хүүхдүүдээ ч гэр те. Өөрөө сурч чадаагүй суур ингээд чи заавал энд байх ёстой гэл ингээд те. Чиний үед би гэж ярил те. Тэр зүйлээ бас на би бол яг тийм биш байхгүй юу. Гэтэ яг энэ муу тал нь би. Аа. Ер нь ингээд юмнес хойшо суух гэдэг тал. Суух гэдэг. Тийм муу тал нь. А сайн тал нь бол чи хинт ч гим хорохгүй гим хор хийхгүй гэсэн үг хэнийг ч гомдохгүй гэсэн үг те өөрийгөө амар аж аргалтай тайван болно өөрийгөө аж аргалтай байх юм бол одоо эргэн тойрны ч хүн болгож аж аргалтай байна би стресстэй уйлал ямар зөв юм бэ гэл те би ингэцэнгүй штэ гэл ингээд ахаар чин хажуудаа жоо хүн хүртэл хэцүү штэ аа тэгэд оо окей болсонгүй зашиг энэ удаад би яах юм бэ ч гэдэм үү те миний дүчи ингэч гэж гэдэм үү те ийм байхаар нөгөө авхаасаа илүү өхөн гэдэг шиг тий. Тэгээд амьдралын гой болоод идэм шүү. Яагаад тэгэхээр би асуудлыг тэр дорн шийддэг вэ? Өглөө болсон асуудал гэдэг чинь өчтөр шөнийн асуудал байх гэдэг нь шүү дээ. Тий. Эсвэл хар өглөө болсоо 20-д 20-д жирэг татуу хийгээд тохон тодорхой шүү дээ. Тэр шөнийн болсон асуудлыг тэр дорн ингээд шийдээд асуудлаа шийдээд тэгээд би биндэ бодох хэрэгцээ өгөөд тэгээд болоо. Өглөө болсоо тэгээд солио галзуутай ширээ татуугаад ая тавга шидлээд авах хэрэггүй. Аа. Яах юм бэ? Бүрслээ үзтээ би бодгоос бүгд дууцаж ирчээ л тийм. Ингээд үл амар хэцүү шттэ. Би өөр тийм биш болохоор яг тэгээд байгаа ингээ хүмүүсийг харахаар энэ ямар өөрөө ядраад байгаа юм байна. Өөрөө ч чаддгүй байхгүй. Яг тэр дорн л асуудлыг харин шийднэ. Асуудал шийдэгдэхгүй ойлголцохгүй өнгөрөх юм бол харин ингээд бачуу яваад байдаг. Гэтэ өглөө болтлооч ярьж дэхгүй л дээ. Хамгийн удаанаар тэгж авч явж ирсэн тийм асуудал байгаа юу ер нь? Дотор чирж явж ирсэн. Бага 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 хэлэхгүйгээр. Нөгөө өөрийгөө зовцсон байхгүй юу? Яг тэр зовсон зүйлийг ил гаргамаар юм билэ. Ярилцаад магадгүй гой сайхан өдөр хоол идээд ч гэдэг юм уу. Нэг гой газар ороод ч гэдэг юм. Эсвэл нэг гой өөрөө гой хоол игээд ин хорондоо суучаад юм байна ч гэдэг. Эсвэл кино үзчихэд өстө болчиход юм байна. Энийг ингэж ярьж хэлдэл зүгээр юм билий. А урд нь болохоор би ингээд илэрхийлчих юм бол буруутчих юм болоо гэхэл өөрийгөө өвдгөөд тэр өвдөөд тахар чи яа тий шарах чи нэг өдөр тесрэн үзтээ. Тэгин. Тесрэхтэй хүн тесрэн штэ. Магадгүй ууж идсэн үедээ ч гэдэм үү те. Тас гэтэл амар хэлээл одоо бүр ингэж гомцсон гомдлоо бүр ингээд энэ хамгийн буруу юм билээ шүү гэхгүй. Яг тэр тухай цаг үедээ л тэр болсон процессыг хойло ууртай байвал би бинт муухай хэлсэн шүү дээ. Яг хөө хилжиж гаргадаг хүн байдаг те. Окей. Тэгвэл би нэг ойлгочихлох хэрэгтэй байхгүй. Би заавал гаргадаг шүү. Чи тэр үед миний дараа нь хойлоо ирүүл одоо юу гэдэг те. Ирүүл саруул ухаантай одоо уруул одоо хэрүүл уруулгүй сайхан байх үед те. Хайр минь, хань минь ч гэдэг найз минь ч гэдэг юм уу те. Мич яав минь гэж ярьж байгаа те. Хуралхараа л би ингэж чаддах. Муухай хилжиж магадгүй шүү. Намайг уучлаарай. Би өөнь ингэж хэлий гэж бодов. Гэн нэг урд нь нэгээс дивсэд өгсөн юм шиг. Дижигээд та тийм үү? Тэгэхээр нөгөө хүнд ирж байгааг бас хөнгөн тусна. Тэ? Чи юм уу? Лавш хогийн гээд огцом хэлэх нь хүнд тусгүй. Тэ урд нь би ингэж хэлмээргүй байсан юм ингэж хэлэх миний уур гараад байгаа байхгүй. Ингээр ингэж байгаа байх байраа гээд ингээд хэлчих юм бол нөгөө хүн чинь мэдрэл мөтэй юм шал тий. Энэ дээр ингээд ахгүй шүү дээ тий. За энэ манай өвчтөд өвчтөнд хэлчих ингээд стресс нь гараад хэлжлээ мэс гэд ингээд л орхих юм уу тийм ээ. Хүмүүс бол ингээд шууд ингэж хэлэх юм биш ч биш юм биш. Нэрээ эмэгтэй хүмүүс зарим нь бол шопинг хийж стрессээ тайлдаг л гэн одоо тэгэл янз өөрөөр байх юм. Туяа ер нь яаж тайлдаг уу ер нь? Стрессээг үү? Тий. Битгүй одоо янз янзар тайлдаг юм шүү. Заримдаа ганцаараа байх туфтаа.
заримдаа нэг ярилцах нэг юм хөтө хүмүүст болгонд нэг юм ярих юу гэдэг чинь одоо хэрэгцээ аа хинтээ ярих үү гэж болов та хамаг үн дээр болно тэгээ нэг хүнтэй ярьж мэрчээж гоё гоё найз нөхөд байх хэрэгтэй хүн дээ сайхан явахт нь хамт байгаад байх биш тээ бас хэцүү байх үед нь гэсэнд нь үе хаяа арай мохортаад байгаа юм шүү ч гэдэг юм уу ийм юмд нь ингээ яах вдэ ч гэдэг юм ингээд бас зөөлрөж өгдөг найз байх хэрэгтэй юм шиг санагд. А зарим найз нөхөд эсрэгээр идэ ингээд ингээд идэв шүү дээ. Аа хүссэн яагаад чам гэж ямар матай юм чи сүртэй надад зөөлөн бараг ухааны юм яриад байдаг шүү ингээх гэдэг тээ. Тэгэхэд нэг найз нөхөдийн хажууд нэг юм өөрийг нь хуцлах биш жоохон ингээд тайвшруулдаг юу сүртэй тэр байтга л юм байдаг шүү маялаад байгаа. Гэгэлждэг тийм найз нөхөд байх хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө нь ингээд хуцлдаг ингээд алдаг найзууд ч бол бас амьдрал төснөлдөг тал өдр гэж байна шүү. Тэр хүн гэдэгт хорлыг ч хэлээгүй. Яг өөр өөрөөр л хэлээд байгаа байхгүй өөрөө л. Яг өөр өөрөөр л шийддэг аргаараа. Тийм шийддэг аргаараа л хэлж байгаа. Нөгөө зөөлөн хэлнэ гэдэг нь арай илүү ухаантай ч гэдэм үү тийм үү? Тийм жоохон юм үтцэн. Жоохон ухаантай хүм за нэг ийм хэм нэрс бол чи нэг ингэж төвчгнэд одоо гэд хэлждэг те. Тэгэхэр нэр бас боддог. Нэрээ нэг бодох зүйтэй мэг бодч л тох. Хилээд үгүй ээ чи нэг зтэй те. Сүртэй тэр байтгаал юм байд. Юунд байлаа та. Тэгэхэр хүн чин танг бод байхгүй юу? За чи тэр үтгийн хэл ингэдэг үздэг гэд яа нэг тийм найз бах хэрэгтэй юм шүү. Хүнд ирж юм чи. Тийм шүү те. За гоё ирж шүү. Яг тэрийг бариулгууд нь би зөрүүлээд нөгөө нэгтгүүлгийгээр юмыг явуулчих гал. Миний үндсэн зорилго чинь зочноогоо яриулах, тэгээд дээрэс нь энийгээ татуулах байхгүй юу? Урлагийн эмгтэй хүн байх хэцүү гэж яриад идэгин нэг учир нь би бол магадгүй ханасаач тийм сонсцгийн урлагийн эмгтэй хүмүүс хөнгөн байх гэж бодоод байдаг болов гэж бодоод байдгийн. Хөнгөн амархан юм шиг. Амархан юм шиг. Тэгж хандж исэн хандлагуудаас хэрхэн зайлсхийж явсан бэ өнөөдрийг хүртэл юу? Яг над дээр л өстой тийм байдгүй ш. Байдгүй юу? Бүр ямаг намаг яг юм хөнгөн гэдэг юм уу эсвэл юм яхан хийж аа дүр нь ингээм юм хөнгөн байгаа харагдаад байдаг те. Тийм айлг алцгар өөх юм ч юм уу тийм үү ингээд юм хөнгөн юм. Тэг яг ингээд хүн надаа уулзчихсан гота. Чи ямар сонь дарах юм бэ гэл тэгээд юу ч тийш халддаг нөө нэг амар ихэмсэг харагддаг гэдэг байхгүй юу ихэмсэг их замтай ер нь бол баргийн ихт өгнө гэж яахгүй тий эрт юм ч юм тэгж чаддгүй шин яа гэмэдгүй юм нэсээд бүгд бизнес эрхэлж байгаа ч юм уу эсвэл улс төрийн хүрээнийх юм өрөөнийх юм ч юм уу ингээд ингээд би бол тийм зөндөө сонсч л байсан одоо ингээд энэ тэгээд тэр саналуудаас гэж яахгүй юу одоо тэр саналуудаас бол окей шүү дээ тэр би хизээч хүлээж авахгүй шүү дээ яаж бол ирж ирсэн ирэлгүй яах вэ ирэн шүү дээ аргагүй л дотоогийн комплекс авахгүй да миний энэ муха энийг ингэж чи гэдэг юм ээ би энэний дот энэний энэ юмцсан байгаа энийг би барьсангүй ч гэдэг юм үү эсвэл ингэч юм ингэч юм тэр гэлээ нөө эдэж үгүй эцэг их хүмүүжил гэж байна шүү дээ манай ээж аваачс ариун цагаан хөдөлмөрөөр соц нийгмийн одоо тийм хүмүүст яг л тэр үйлдэлг чинь гэр бүлийн хүмүүжил хамааралтай юм шиг санагддаг. Эсвэл хитрхи тут өсгөх. Бас тийм. Манай тэр нэг найз ирчихсэн аахгүй. Гоё охин л тоо бурхан минь. Тэгэл нөө аав ээж хоёрын саллаал тэгээд гэр хороолт амьдрал найзуудтайгаа ирсэн чинь доглуулаал. Үсэн сарын нэгэнд зөмсөн юм өмсөд ирсэн байна гээл. Тэгэл тэр үеэс ингэ шиг зурн зааж эхэлсэн гэж байгаа юм. Намайг ингэлээ гэлтэй. Тэгэл дээдлийнхээ гихмэж байгаа. Тэг одоо бол бас айгүй мундаг л явж байгаа хүүхэн л тээ. Тэгэл бас тэгэл айгүй олон юм үзэж хараал тэгэл тэр яг нэг удаа л яг гүн ингэйлжсэн. Чи над чи тэр үзээгүй үсттэй. Би юм чи би тэгнэ. Би өөр өөр мөнгө олж гин гэлэрчсэн. Тэгтээ улаан цагаан одоо би үнэлтийг нь тодорхой. Маш гоё охин, сайхан охин. Үсэн шидтэй амтган эргүүлэн, санал тавина, тий. Одоо сайхан хүүхэд мөхт болоод түнтэс утсан л та. Гэхдээ ер нь яг тэр үнэн багаз. Тий. Ингээд зуучтай би энэс илүү гоё болно доо. Тий. Энэс илүү гоё юм бөмсөж харуулна да. Амтралтай хөштөө юм шиг. Яг тэр байгаа зү, тий. Тий, харин тий. Тий, тэгэхээр тэр хүнийг бас буруутгах хэцүү.
Тийм үстэй. Хин нэг юмд хаал балгүй л яваад байдаг. Гэж би боддоо шүү дээ. Яг үн тий. Тий. Хин нэг юмд тэгж чи ингэж яваад ичээч гэж хэлэхгүй шүү дээ. Гой сайхан амьдрал өөр хүн хөт хүсэлтэ хүрээд шүү дээ. Тий. Одоо л авч битэрнээс гэж. Одоо л намайг хин чингэжлж чадахгүй. Олж байгаа процесс нь буруу боловч яг тийм буруу гэдэг юм уу одоо зөв гэх юм одоо. Гэхдээ манайс хувьд бол айгу утгагүй зүйл. Тухайн үндэ өөрт нь зүг байхгүй. Тухайн үндэ өөрт нь маш амархан тий одоо амхан гэдэг юм яваад юм тэгээд ингээд хүснээ аваад байгаа зүйл л шүү дээ тий. Гэтэ эргэл нэг юм болно л доо би бодчих. Гэтэ буруу биш зөв чинь шүү. Яг окей бид нарт гал уу гэсэн. Чадж байгаа нь дараалга. Би бол 1000 чадъя гэж чадахгүй шүү. Хүн надад тий тдэг амлаад тгийхэд би өөрө чадахгүй юм чи яах юм. Хот сэтгэлцүү бол болгоё гэдэг. Болохгүй шүү дээ. Өнөөр чадахгүй юм чи яах юм. Тэр жоохоносоо чадаагүй ч одоо өдийн өдөр тээ бурхан минь үсттэй. Чадахгүй шүү. Дөлгөөнөө ундраагч тагурвийн гурвал шүү дээ. Энэ юус анганасаа ярьж исэн төсөл юм уу зүгээр шууд та хоёрыг дөлгөөнөө та хоёрыг ундраагч урьж авчраад тэгэл тэр төсөл эхэлсэн юм. А тийм шүү шууд урьж аваад хэлсэн. Ундраагч өөрөө бид нэг төр хилээл тэгээл хэлсэн. Анх нэгдүгээр ангид Николайтай кино гэж хэлсэн. Аа. Тэгээл үзэлтэнээс тэ бүүн болоод тэгээ дараахан бүүн болоод дараагийнхан бүүн болоод тэгээл 4 5 ангисэн байли. Тэр тоолонд ангиуд дээр дөлгөөний хоёрын үнэлгээ ч гэсэн өсөөл явсан уу? Юуны үнэлгээ? Одоо жишээ нь одоо цалингийн үнэлгээ ч гэдэг юм уу тийм. Аа тийм шүү тодорхой юм. Хөв авч ирсэн юм. Агаа цалинжчихсэн. Аа. Тодорхой хэмжээний аа өссөн тий. Тэгээ бас хүмүүс үжигчтэй ингээд байдаг чинь та нар хувь авдгүй гэдэг тий. Хувь авдгүй шин. Аа. Тэгтээ яг үндэл биний хувь юу яг үндэл авах дурггүй. Ягаад? Яг цаана юу болоод байгааг би сайн мэдэхгүй шүү дээ. Эсвэл би тэр шиг хөөцдөг гүүх хүн би биш байхгүй юу? Аа. Одоо нэг юм 60 татаг ялсан алдаг хүн хүмүүд болсон шиг өнөөдөр хит үзэлтэй нэг тэт тэтгсэн байна. Энэ ингээд тоцоололсон шиг аалаа штэ. Аа тэр хүн тэт тэтгүүд тэр чи тэтгэх хөлөө энийг гэсэн ийм хүмүүд байдаг штэ. Би тийм биш ихгүй юм. Аха. Би тэрэж стресс зэмэргүй штэ. Аха. Олно. Гэхдээ чадвал чадна л да. Ерөнхийдөө багцаа байгаа. Аха. А тэгээд тэр бодоо тийм юм ихэр гай стресстэй бүр. Тэ юухгүй ээ. Тэр 2050 байж зүгээр. Дуртай өнөө хэлээд абуул авнаас авахгүй байл нэ. Гэвч эмэгтэй хүний баруун зүүн тархийг холбдог ийм холбоос байдаг юм л дээ. Тэр нэг бүтүүн байдаг юм л дээ. Би нэг сэтгэл зүйлчийн яриаг сонсч ирсэн. Тэр нэг айгүй бүтүүн байдаг юм л дээ. Тэгээ нөгөө нэг дор айгүй олон зүйлд анхаарлаа төвлөрүүлж чаддаг гэний юм хэрэгтэй. Аа. Яг тийм шүү дээ. Гэрээ цэвэрлэнгийн киног үзсэн шүү дээ. Давхар олоо идэв. Тэг. Ер нь бол тэгдэж шүү дээ. Аа заримдаа бол юу гэдэг юм ингээд шоо хэлтийггүй би янз бүрийн сонсомор би 50 баймаар байна гэдэг. Аа. Тэ. Эмэгтэй хүн маш олон эрхтэй эрх тэ. Ганцхан эрх байхгүй гэж миний хувьд бол. За юу юм. Нүрээ цэвэрлэхгүй унтах л эрх байхгүй. Бусд нь бүх эрхтэй. Бусд нь бүх эрхтэй. Ийм л хүн байна штэ. Хэлтэн бүхтэй штэ бүр гоё амар надад ганцхан л эрх байхгүй. Нүрээ цэвэрлэхгүй унтах эрх байхгүй. Тэгэл яач ядарсан зовсон тэгэл. Ингээл нүрээ цэвэрлэл шин. Би зүгээр чамайг зүгээр анзаараад ингээд харж яхад гэр бүлийн хосоо нэх ингээд хүмүүст ингээд ил болгож гаргаж ирдэггүй те. Нөгөө л одоо илтгэрээ хилээлүүл одоо би л хилүүлээ да тийм ээ. Зүгээр аа хүмүүсийг одоо оруулах хэрэггүй. Тэгэл сошиал чинь би жүжигчэн хүн туяа гэдэг жүжигчэн хүн л нүдний ил байгаа болохоос бусад миний амьдралд алд нь шүү дээ талтуур болж байгаа зүйл шүү дээ. Би заавал тэр ил болох шаардлага байхгүй. Заавал надад тийм маркетинг хийгээд байх шаардлага байхгүй. Тэ? Надад тэр нь илүү төвхтэй асуудалтай. Тэ бүх юм нь нуудаг. Нуудаг гэж юу? Нуудаг. Аа. Бүр нуудаг. Аа зүгээр. Ил гарахыг хүсдэггүй бүр нуудаг. Танаа хүн ч гэсэн өөрөө тэгдэг. Тэ. Аа. Тэр намар идэж тахаа гэхгүй юу? Харин баг тийм баг тий. Тийм шүү дээ. Гой дүр гэх юм бол тийм босс ч юм уу тий. Аа. Тийм детектив киноны ч юм уу гол төрч юм уу тий. Эсвэл хор найруулдаг ч юм уу нэг тийм тип киноны дүр ерөөл гоё хаа би тоглоно гэж боддог. Аа. Түүнээс бүр яг хэрвээ яг тийм дүр их юм бол яг тэрэндээ зориулж би өөргөө бие бэлтэн тий. Үнэхээр зодтолдох хөстөө бол би жинхэнэ зодооныхон юм хитэн сарын өмнө бэлдээд
би хаагай бүр гоё болох хэвэл чангалаад тэ фитнес жимтний яваад чадна. А түүнээс яг ингээл яг тийм амар өргөө яг тэгж амар дайчлаж гэдэмүү яг тэгтгүн бэл. Өдөр бас сул талууд юм нэг. Аа. Маш өдрөд өнгөч аюу мундаг штэ. Баанга ингээл нөгөө нэг юу гэдэм баанга ингээл тасгал хөдөлгөөн хийгээл тэ өргөө ингээл сайжруулалал ингээл явдаг тэ. Тэр хүнээс ч бас сурж штэ. Суралцах юм байж штэ. Найс нөхөд гэдэг чинь зүгээр л нэг юм яриа суулдаг хүмүүс биш штэ. Би бинээс сурах юм аа суурн тэ. Авахын наа хайхын хайн тэгжээж гоё нөхөрлөх хэрэгтэй л гэж боддог. Би анаа тим юм чинь миний дутагдтаа талуудын нэг жаалтчих. Өнөөдөр хүртэл яг тэгж ингэж шүүсгий чинь шахаж ирсэн дүр харахан тохиолдог байна. Баггүй. Байсан хэрвээ хийсэн одоо юу гэдэг тэрний ха төлөө ингээд яг ингээд одооний хийх байр суурин дэрсэн бол илүү л гоё болох байсан баг. Мэдээч те. Тэр одоо юу гэдэг дүр дээр ажиллаал ингээд тэгэл ингээл. Би нэг юм дээр сайн харамстай. Аянгийн бороо дээр нөгөө нэг Джо Фанигийн хадам ээжийнхэн дүр X зүздтэй хат надад өгд юм да. За. Аянгийн бороо та үзчихсэн үү? Үзчихсэн. Тэгээд отнагч ээж боллоо байхгүй юу? Тэгээ сувта оо багштай партнёрлж тоглох. Би тэгэл унтж байгаа хөөхгүй. Хэрэг одоогийн тояа бол те чинкэн би үсээ талтай. Тэгээ чинкэн үзэн алан. Тэгээ өөрийн одоо яг гарах юм 100% ажиллая гэж бодчих те. Тэгэд тэр тояа яасан? Татгалцсан юм. Татгалцсан. Аа. Би тэрэндээ амар харамсдаг шүү. Аа. Тэгээ одоо бол тэггүй л ахал та. Гэтэ ер нь бол миний нэг юу гэдэм дээ тутамг юм уу жоохон муу талуудын нэг нь тэр вэ нөө өөргө шууд голч байгаа хгүй ааа тэг голжин гэсэн үг үстэй тий яа би чадахгүй мэн гээл ээ би чадахгүй мэн дээ ер нь юу юггүй байли гээл тий ерөөсөө л ингээл айцтай ингээл яа н ийм ундаг хүмүүстэй ингээд би ийм том оройл ээ бурхан минь гүү бах надад тэг гой ингээд итгээ дуг нь тийм дөр өгсөн боловч би гарцсан тий миний оронд нөө хийгч гаа очирч тоглож байсан аа тий тийм талууд байна шүү. Муу талууд байна. Өөригөө хошуу урлагч юу хэр зөгцдөг нөгөө бидний хэлгээр бол амтлоо та жижигч гэж боддог уу? Ер нь бол би хошуу урлагийн чимэг л гэж боддог. Өөрийг. Аа. Чимэг. Түүс би гараад нэг хүн нээлгээд бас яг өндөл чадахгүй. Аа. Тэр болгон үйлэлхаас илүү инээх гэдэг зүйл хамгийн хэцүү. Тэр яг нэг нюанс байж тээ. Нэг өгүүлбэр хэлсэн ч гэсэндээ тийм үү. Тэр чинь амар чухал зүйл واخхой юу. Тэгээд нэг өдөр нь инээлгчээд маш их дахиад алдчихж байгаа واخхой. Тэр яаж юм хэрэг тайзан дээр гараад магадгүй юу вэ? Өчтөрийнхөө ямиг яаж хийсэн юм ингээд контролд чадахгүй юм гэдэг юм уу тий. Яг ингээд эмоцороо ингээд заримдаа явахаар ингээд хөнийлгчээд идэв. Соно. Тэгээд маш их алдчих. Тэгээд нөгөөдөр нь орчих. Дахиад алж. Өч нь болохгүй. Яах таг бол. Яг тэр нюансыг л алдаад байгаа юм байл л дээ. Би одоо ойлгоход бол би бол чамайг нөгөө нэг яг ингэж харсан зүгээр ялангуяа тэр кинон дээр байгаа тий single lens-и нөгөө дөлгөөнийг жижигхэн шүү дээ. Интергээд нэг тийм ийм нэг юм торгон юм жижигхэн зүйлүүдийг аяг хөөрхөн хийд юм байна гэж бодчихсон байна. Тийм үү? Тий. Бас болоо болоо. Бас гэж нөгөө нэг бас нөгөө сүүлийн нөгөө хоб базаг базагчд дээр чинь тийм юм тийм а одоо л зүр зам дээр явж чинь гэдэг юм уу тийм ингээл ингээл юунууд дээр чакиах найруулагч байсан тэгэл энэ дээр нэг юм гоё тренд үгтэй л болмаар тоёо бодороо л хэлчихсэн тэгэл би нүг чи өөрө гаргасан өөрө гаргасан өө цаа тэгэд би нүг найзуудтайгаа юм харахаар би маазар би найзуудтай хоонд донд аюу гоё маазар штэ сав чунтлаа ли нийлгээл эдэн тэднийг яолаа тэд нартай чи маазар хараад би за чи одоо зүр зам дээр тэгээ би яг тэрийг яг өөрөө л ярьж ярьцсан аахгүй аа Тэгээ тэр үг чи аягүй тачгаа шүү. Тийм. Өөрөө амьдрал дээр их мааз хүн шүү дээ би чинь бас. Аа маазч гэж хайш энэ тийм. Гэтэ ер нь бол хүн инээлгчтэй. Аа. Амьдрал дээр найз нөхдийнхөө өрөөнд ч. Түүнээсэл тайзан дээр гараад байхгүй гэж. Контрол алдчихсан юм шиг гоо тийм. Сквал нэг хит цаа ярах гэж хичээгээч тийм үү. Сквал сандарсандаа нөгөө үгнийх нь наан цаана олурд юм уу мэдгүй юм. Тайц чин өөрөө нөгөө бас яг ингээд яг үзэгчдийн шууд хоёрдын юм холбоо болохоор бас хэцүү л байх л та. Амар хэцүү ээ бурхан. Би одоо ингээд одноогч аглаа хоёрыг бол шүтж байгаа юм чи ингээд аглаа ах л тэгэл өстө бүр ямар ч нэмэрд гарсан
яг л даацаар аваад гарна. Одногч бас ямар ч номер авсан гэдээ даацаар аваад гарч байгаа. Сайн үртэл ингээл одногч тэр хүүхд сургагчтай энэ жижигхан манайх нэг X comment гэж хийдэж штэ. Тэн дээр нөгөө манай залуучууд чичээ тэгдсэн баггүй юу? Би тэрийг нэг хоёр очих та харцсан. Ямар ч энийг түнх хатсан баггүй. Тэгэл энэч бараг ихний өдөр хасагдандаа угаасаа тэгдэж штэ мэдэрч ихний өдрөөс ингээл хасагдаж хасагдаж явж байгаа л нэг үлддэж штэ. Гэ бодсоч чинь шууд эхлэхийн өмнөх өдөр нь одногч тэр дөрөв нь авсан. Тэгэл үдсийн хөтлөө нээц. Тэгэ тайзнаа гас дээл ихтлээ. Тэр яадаг хүмүүс юм бэ? Үнээр мундаг тий. Тэгэ манюсаа ч орсон юм ихнесээ бүгд тасагдсан шээ. За эднэрийг. Тэгэ энэ болохгүй наа. Бүхэл бүтэн 3 цаг 50 минут явлаа гэж хасагдчихж байгаа шээ. Өө зөө. Тэг тэгж явдсан шээ. Ер нь бол шүрлэгч. Яг тэр нэг юм үзгчийн хаан яаж яаж юу ч хэлээгүй гэдэг. Бүр ингэдэг ингээд юм яг түрүүн хэлсэн ш та ингээд ойрхон харилцаад бид нар бол найс нөхдөйхөө хувьд би нэг энийг ингээд хэлчихвэл инээ нэг гэдэг мэдээд байгаа болохоор ингээд саа ингээд инээлдэт байгаа ш та тий Тэгэхээр чи тэр тайсан дээр тэр олон хүнтэй шууд ингээд трийг мэдэрч нийлэн гэдэг чинь бас л торгон мэдрэмжний асуудал амар том мэдрэмж нюанс амар утга юм байж шүү зарим эмэгтэйч үржигчээд ингээдгээ туя чамаг тагдаг үгүй би сайн мэдэхгүй байна хоёлаа бол яг уран бүтээл дээр бол хамтарч ажиллаж байсангүй ш та Яг тэр дүр гэхээсээ илүүгээр би яаж харагдаж байна уу гэдэг дээр илүү их ач холбогдол өгч тэрэн дээр аюу их цаг аваад байд юм шиг санагдаад байдаг. Туяа ер нь яг уран бүтээл дээр дэлгэцийн уран бүтээл дээр ч гэдэг юм уу яаж ханддаг вэ ер нь? Бүр ах тийм бодохгүй бол биш бодно шүү дээ. Дэмгтэй хүн юм чи тээ. Энэ дээр би заавал нэг гоёрдох хөстөө гэвэл би ингээд яаж сандарсан ч гэдэг Яарч сандарсан байсан гэдэг дүрэлээ гэж бодъё л та гарах дисцен гэдэг юм уу. Тэгэхэд би гоёроо л яарч сандарх хэрэгтэй болж шээ. Тэ? Аа. Яа сандарч ингээл агаш ингээл тантанаа ингээд ингээл мухарагд энэ үстэн чи тайлц гэдэг чи ёс зүй шттэ гоо сайхан шттэ. Аа. Тэгжээ чин чин бас оршиж байгаа зүйлүүдээ нэг шттэ. Тэ? Өмгтэй жиж очиход ер нь бол тэрэн дээр боддог их баг юм зүгээр бүгд боддог болох гэж боддог. Боддгоо нэг хитэн жиж очиход байдаг баха. За. Кэж баттдаг. Үнгээл хэл. Тийм үү? Аа. Гэтэ ингээл бүр тэр дүр үнэхээр ингээд нариулж чинь болохгүй байна чи ин гэвэл окей шүү дээ. Яг түрүүр нь л хийн шүү. Нариулж байгаа л үгээр болно шүү. Аа түүнээс ш бол өөрөө хувьдаа яа сандарсан ч гэсэндээ гоёр яаж сандарч болно шүү дээ. Тий. Асууд цутгсан ч гэсэндээ гоёр асууд цутгаад гэж хахаж болно шүү дээ. Аа. Яа. Яста жигнэс гарч. Саяних гоёроо юу? А, үгүй. Жигнэр. Жигнэр юу? Өнөөдөр бол ягаад мэдээж эмгтээчүүдийн баярын өдөр учраас эмгтээчүүдийнхээ талаар илүү их түлхүү яриад байгаа юм. Миний хувьд бол сошиал аюу их ичвхтэй болж ирч ин тээ. Ингээл өөрсдийн үзэл бодол үгээ аюу чөлөөтэйгээр илэрхийлж байна. Туяагийн үед дөр нь хэр чөлөөтэй илэрхийлж инэр нь. Юу нэ илэрхийлэх юм дээр илэрхийлждэг. Нийгмийн тал дээр. Тэ нийгмийн тал дээр. Дуурах юм дээр дуурчдаг, дуурахгүй юм дээр дуурахгүй. Юмд чинь тэ орох юм байна штт. Орохгүй юм гэж үгүй штт. Юм болгоно шалбал ээж гэдэг юм би биш байхгүй юу. Тэ тэгээд байгаа хүмүүс ч надад таалагддаг. Хутлаа. Яхад чим. Яжаад нөгөө хүний мэдээд байхад. Тэ мангар байдаг байхгүй да. Яхаа орох юм дээр орно, дуурах юм дээр дуурна. Дуурах юм дээр дуурахгүй. Худлаа санагдсан. Би тэг худлаа санагдсан гэж өөрт нь хэлэхгүй л тээ. Аа. Хэлэх. Өнөөдрийн нийгэм чиний бодлоор ямар вэ? Амшигтай биш. Амшигтай байна. Готом бот. Аа. Гэж би харж байгаа шээ. Нөгөө нэг илүү их юм үзэл, илүү гоёгоо газруудаар явж үзэл гэдэг юм. Илүү олон гоёгоо хүмүүстэй уулзаж танилцаж ярилцаад шиг юм уу тээ. Ингээл ирэхээр л нөгөө нийгэм маань биш байна да. Нийгэм маань арай л буруу муурал ухраад байгаа юм шиг те Монголд амьдарч байгаа одоо амьдарч байгаа да барыг нэг шитгэлч юм шиг тийм заримдаа барыг тэгж бодогдох үе байж үүл мөөлөл бүр битүү бодож байгаа чинь халтраа алхаа явъя гэсэн алхах газар байхгүй те галтарч очиж унчих гал тийм битүү ухтаа битүү төгжрэл авч байгаа зайлд хог авсан бүх юмөө зээлэн төгчөн тийм зээлгүй амтан байгаа юм юу юу орчлоор өөр байхгүй тийм Тэгэл нэг юм хэлбэр хөөсөн хүмүүсийг даган дураж нэ баяссан хүмүүс.
онцгүй. Нэг юм болов л одоо ер нь бол би одоо найз нөхдөдөө зөрөлддөг нэг юм байдаг хөө. Болов л хүн өр хүүхэд мөхтэй ч юм уу гоё орчин төсөх хэрэгтэй болов уу гэдэг. Гоё орчинд, гоё газар, эрүүл одоо ахын байдлаа сайн дээр эрүүл хүнс, эрүүл одоо орчинд тэг ядаж л ота хамт сэтгэл сууж байгаа хүмүүсд нь би бинийг ота ингэж доош нь хийж бүлддэг юм уу те. Аа. Тийм орчинд л ота болов гой амьдмаар биш те. Би тахир төрөхгүй штэ. Аа. Тийм үстэ. Гой сайхан амиг би харах гэж ингэж энэ удамтаа чихтэй гар хөлтэй болсон ш. Аа. Гой сайхан гэхээр заавал үнтэй ч юм уу ота юу гэдэг нь тэр биш ш. Би өөртөө кайтай байх штэ. Аа. Хоол идсэж гой кайтай гой хоол идчмээр байх. Басан болов гэцээ дүргээд ингээ хайчдаг баймаргүй байна. Тэ? Тэ яг гоо. Найз нөхдөйгөө уулзсан гэсэндээ нэг хоп бацаад ядрагатай тэр ингээ нэгсэн ийм сосод цомааргүй ш. Хайрын цаг биш. Гой хөөр нэг бол гой хөвгөлтөө хөөрөлтөө маазраа тэ өгтлээ нэг оройс савч өгтлээ нээлдэл тэ. Нэгэн бол одоо би бинийхээ одоо асуудал байл асуудал дээр нь зөвлгөө гой зөв юм уу хэлчихдэг зөв юм уу өгчдөг ч юм уу тэ. Нэг ороо суусан газар нь ч гэсэн тэний гоё газар сууч юм шүү дээ. Ядаж нэг цэвэрхэн нойлд ороо суучмаар шүү. Наад захын л асуудал шүү. Аа. Надад л яг тийм санагдав. Аа. Төө хүүхдтэй болоо байгаа лөө. Энэ талаар бол ярьдгүй шүү дээ хануц. Ер нь ярьдгүй те. Тий. Хаалтаа сэдвүүд нэг. Ихэвчлэн ер нь юу хэрэгэлдэг юм ер нь ингээд алкоголны төрлүүд дээрээс зарим хүмүүс бол би вианой найх ч гэдэг юм уу тийм ээ ингээл яадаг юм бэлээ. Ер нь бол хөвчлэн цаан вайн, пи, шампань л юм. Өө тийм үү? Хатуу юм аахгүй, өнгөтэй юм аахгүй. Аа, огт уу? Тий. Огт. Хм. Хатуу юм бол бүр орт чатгаач хэлсэн бэлээ тий. Ер нь тэгтээ ууж ирсэн үү? Ууж л ирсэн, ууж шин. Соёл урлагийн сургуулийн бүтээгдэхүүн гэдэг ба шүү. Соёл танай ангич нэр бас амар олон одуудтай юм бэлээ шүү. Тий шүү. Бүгд жүжигч нэ хийж байгаа. Бүгд жүжигч нэ хийж байгаа тийм. Юу ламку акшн шав. Тийм. Ламку акшн шав. Ламку акшн шав тийм. Тямка, Алдра, Эцгэ, Гана, Чука, Би, Аха, Централын. Централын тийм. Тэгээ яг манай нөгөө гэхээр нөгөө нэг одоо фантастикийн шв. Баяра Тамира. Жуух. Гэл энэ бүгд. Гэтэ энэ үе гэдэг чинь бас үний юм шиг байна. Одоо ингээл манай улс төр мөр яг ч юм уус л яг юм үеэр гарч ирмээр байна. Тэдэн залуучуудтай пүнк гэх юм. Пүнк гэж гарч ирэл. Тэ бослон бослог юу л хийсэн шигээ л гэл. Тэр үеэр таж гарч ирэв. Нэг хоёроор нэг хоёроор гарахаараа зүгээр пим пим пим. Тий. Чи юу нус төрч дүү? Үгүй үгүй. Яа тэгэж стресс ч үгүй. Тэр чинь ингэ болоод байгаа зүйлийг аль хараад ингэ стресс ч яах вэ? Хада гай гай. Тэ би ганцаараа дуурайд яах юм бэ? Гэхдээ тэр буруу л гэсэн л дээ. Тэгээд стресс тэмэргүй шүү. Нийгэм тэр яяр стресстэй хаа. Би тэрэнд орчих стресстэй чи. Төөх цааш. Тий, тий. Тий. Тэгтээ ингээд тэр юм нийгмийн стресс гэдэг энэ зүйлийг угна бол урлагна. Ингээд гоё зөөлөж, ингээд ябвал тэгсэн чинь одоо сүүлийн үед болохоор зөвхөн урлагийнхнаа амир үзе яддаг болчихлоо. Чам тэг санагддаг. Тий. Урлагийнхны нэрээ үзээддэг болсон шүү тий. Нэг галзуу алейлэгч нар ч гэсэн хөшин шогийнхны ялангуяа тий. Хөшин шогийн алейлэгч мэлэлэгч гээл тий. Яг үнэндээ бас яг түрүүний ярьж байгаа ч үнэн багхгүй тий. Энэ их стрессээ хайж байгаа бас стресстэй юм үзээд хараад бухимдаад юу гэх юм тий. Аа хитэн цаг гоё нэгэд нэг илгээ байрлуулал гараад ирэл л та. Тий. Тий. Тэр чинь гоё шүү. Би ч одоо ч гэсэн би бол ийм кино минь үзэхэр болоод анаа гоё юм гэгээлээ. Гоём хайрцдаг лин романтик сквал юм инидми үзэх төртөө эсвэл тийм итгэдэв л их сонирхолтой ч гэдэм үү те. Би зөвхөн чамаа ингээ ажиглаад байхад туяа юм те. Ер ньгээл шууд ингээл дотроо ингээл гаргацдаг юм байна. Тэгж ажиглад юм байна. Зүгээр би ингээд уламжлал болоход ингээд хүмүүсээс асуудаг байхгүй ингээд тийм халамцуу ярианд гоё ингээ халаад ирж штэ те. Ингээ халаад ирэхээр нэг эцэг нэгэн цагт нэг хүнд нэг ингээд сэтгэлээ онгойлгох нэг хилч хийсэн ингээ дотроо тэгээ явж байгаа үг байвал та хэнд юу хэлэх бол гэж асуудаг байхгүй ер нь. Тэгсэн чинь байхгүй байна. Чи бол байхгүй юм байна тий. Бүгдийг нь хилчдэг юм байна. Хилчээш сайхан. Хилээл тавьчи. Буруутсан зөвцэн тий би тэ гоо хилэн л тий. Тэгжиж би юу яадаг шүү. Яс юм санаад дотор юм бодоод юм боглуулаа явж чаддгүй. Надаж тэр тий өртсөн чирэг таяртай болно шүү дээ тий.
Би мэдээж хүнд гомдсон юм чи би энд нэг хүнд болцдаал энэ мөө навч чин тэгсэн штэ тэрэгдэг байхгүй юу гэж ярьнус тэ. Энд чи эргүүл энэ хүн сонсогдсон штэ. Хэцүү штэ. Эсвэл эний дээр гарах гал ингэж дүтгэ төг. Цаахан ингээл таардлгөө найзаа гэж бол. Эсвэл бүр хайч. Бүр оюуханд оруулахгүй. Надад нэг хинч биш хүмүүс бол бүр ингээд алга болчихно. А хин үлдэх хүн биш үлдэх гэдэг юм уу эсвэл нэг За одоо энэ битэрийн одоо өөр өвөл ойлголцол үүсчин ч юм болов гэдэг үг дээр бол тий сайхан ярилцчин. За ойлголцол ойлголц ойлголцол окей. Тэгэл ийм л зам өртөш. Ингээд сошиал ертөнцид дээрч тэр ингээд хүмүүс ингээд гадуур нэг юм хүний эд эрхтний бүртгдэг болчлоо л да ингээд. Тэр нүг жаа. Аа. Тэр нүг. Эд эрхтний бүртгэл лээ тий. Тимч хөхтэй байсан, иймч бүхстэй байсан гэдэг. Ачаа ит эрхтний бүртгэл хайши тэгээд хайцуулаа сууж идэв юм уу хайши тэр нь зовтой тий энэ тал дээр юу гэж боддөг юм ер нь сонирхолтой л байд юм билгү үү та талига чи хэзээс эхэлж мэддэг байсан та ингэж дугаа байснаар мөрдөн байцаалт юу л явууцсан саад болж байгаа гэдэг нь мэдэж байгаа зү Чи яагаад юу ч дуугахгүй байгаа бэ? Чи яаж юу асуух бэ? За энэ дашраанд би бас өөрийгөө танилцуулъя. Гэр бүл хүчрэх хийлтийг хариуцсан нийгмийн ажилтан. Өнөөдрийн байдлаар манай төр хамгаалалт байранд 20-30 хүүхэд сурч хүмүүжж байгаа. Шуудхан хэлэхэд магадгүй таныг манай төв дээр очиж ажиллах ингээд санал тавьбал та хүлээж авах боломжтой юу? Чи хүүхдүүдийн төлөө цалин 2 сар ажиллана. Юу гэсэн үг юм бэ зэхэрлээ? Гэхдээ би одоо тэгээд 2 сар хүүхэд асрах чийх юм болж байна. Эмээгийн ганц хүн архны хамааралтай уус ууйд эмээг зодж дарамтлаад байдгийн. Тэгээд байс хийгээд л эмээ манад түрээд ирдэг байхгүй юу? Би энэ хөшөнтө уулзчлах уу? Хажидгүй! Та скутер очих болохгүй аюултай шүү дээ! Таныг ачвал яах юм? Ээж аа. Би мэдхгүй. Чи миний ээжийг хаш наваа ярсан. Би мэдхгүй. Шагараа мөгч. Бачи. Май, шачих. Шачих. Зодчихсан нийгмийн хог шарны төлөө тэгтлийг санаа тавих хэрэг байдаг юм уу? Хөгш настай хүн болгалсан гэд цаадад өгч шүү. Наанаад ай. Эсвэл бас л нэг дутуугийн комплекс явж байгаа шүү дээ. Энд чинь гоё болоод байна шүү дээ. За эсвэл мохоор өөрчлөгдөж болно. Тэгтэл мөнхтэй юм болов. Бид юу нэр ямар хамаа байна аа? Чиний нүрэн дээр юм аа наацсан байгаа шүү. Би найз тэр нь бүх сэтгэл. Би найзтай бити хэл авда хэлсэн юм шүү дээ. За, юу гэж? Манай аав чим сос нийгмийн тийм амар тийм дүрм журамсаг юм бохгүй юу? Савл хэл дүрм яриа, савл хэл юм зүр цэцээ үг ярьдаг юм бохгүй юу? Энэ хэр тий аль үгөө самргуун дээр гээл тий. Юу ч юм зүгээр айлахгүй. 10 мард удаа ингээд хумсаа нэг ээжийн нүг нэхгүй гэлгэр өнгөө ингээд солонгордаг сургуульт явхаас өмнө хувсаа ингээд харанач. Буц арилга гацсан. Кичээл аа хөө арилга гэл. Хус хус тултлаа бол тээ. Нүүр мөр утга за миний ахын хүн нүүр ам бодох яах вэ? Чи тэр доторхоо л өнгөлөөд. Доторхоо одоо яаж өнгөлөх вэ? Тэр просто амар хэцүү тээ. Тэгэх юм манай ингээ 10 жилийнхэн бүгд хон сурууга бодаад бүр өнгө өнгөөр бодаад тэгэлцэн нүүр амаа дараатлаа бодсон. Анаа байхгүй штэ тийм байхгүй. Яг тийм. Тэгэ бүрсүүлдэ оюутан боллоо. Оюутан боллоо л эхэллээ. Оюутан болоо суйсчин бөөндө бодож эхэлт юм байна. Тэгэл нэг нүд хараар ямар муухай нааши хараад байгаа ч мэдтгүй цааш хараад байгаа ч мэдтгүй танайд аарлаг. Тэнийг одоо би уурлаа. Таны нүрийг бодсон биш тань. Таны нүрийг бодсон биш үн танд юу юм хамаатай. Би өөрхөн нүрэн дээр өөрхөн нүрэө бодчих.
тан гэж хэмгүүлжтэй. Хөрхий. Гайхаад. Юу аа? Хөл бүтэн ингэдэ би чи ингэдэ бас худлаан тоглолт молтын дондор юу яадаг гэсэн юм. Тайзан байз энэ дэр бүжиглэж мүжилдэг байлоо да. Тэг бодож байгаа шин чи. Яасан мохо унтаад байгаа нь мэддэхгүй, хараад байгаа нь мэддэхгүй, анитаа нь мэддэхгүй. Атгах чинь гэж загнуулт юм да. Таны нүрэ бодсон биш үү? Танд өөр нь ямар хамаа. Би өөр хүн нүрэ бодчихсон. Баян ингэж яхаа илүү тото юм руу орч. Даа одоо өөрөө өөрийгөө л атагаа авч явах бол бодго ш. Гатсан ш. Хэл тусаа ихөр. Тэгээ тэрнээс ч юм уу. Өчөөс хойш ер нь юм яриаггүй шүү. Аа. Бодсон бахт энэ нэр ингэсэн. Тэгсэн л ахалт өөрхи. Тий. Чи ер нь авч ирэх хин дуурайсан бэ? Аль алийн дуурайсан? Ээжийг харах юм бол хүмүүс манай ээж ээ яа ээж вэ л гэдэг тий. Тэгээ аавыг харах хүү ээж гэж аав юм биш тий. Тэр хоёр ч төстэй юм билгүй хоорондоо. Аа. Бас яг чамтай адилхан юм өндөр. Өндөр юм өндөр хамартай. Аа. Нэг юм нүд хөмсг сайтай, нэг шар. Хоёлаа шар гэсэн үг байхгүй. Тэгээ манай ээж ч юм уу залуудаа сайхан хүн байсан гэсэн. Гэтэ юм дээр үд хүмүүс зурга авдггүй байсан. Би одоо боддогхгүй. Гоёго зурга аваад одоо хийгээд байгаа чинь. Иргэд бидтрийн одоо залуу байсны одоо үлдсэн гоё хин одоо хин нэгэн хүнд одоо юу гэдэнд дурсамж үлдээгээд байгаа хгүй. Одоо манай ээж ярьдэн штэ. Оо ээжийг нста дээр үд бол ийм юм өмсөдөг хувцам зүлөө сэтгүүлдээр зурга авах бол ийм юм тархны хийг өмсөд загвар өмсөлдөг гойдог байсан. Ээж нста пепо тэрэчээс та муу муухай явдаг судалтай ямар хүмүүстэй явдаг судаг хүмүүс хийдэгэд хийдгүү байсан байсан. Минус энийг дөх. Оо ээж ва. Нэ харуул үзэлээ гэсэн зурам мөрөг байхгүй юм чиг өөр хий те. Сайхан хүн байсан байсан. Аа болохоор оо ээж нста залуудаа сайхан амьддаг хүүхэн байсан. Гэт байгаа хгүй юу? Аа. Тэгэхээр яасан байх нь вэ? Ийм их юм хөгжсөн цаг те, ийм их юм одоо техник технологи хөгжсөн цаг бид нар гой сайхан байгаа хатгалж үлдэх хэрэгтэй шүү. Хэзээ нэгэн цагт энэ маань үлдэн те. Тий. Болов л ингээд бүр зураг хөрөг болгоод үлдэх хэрэгтэй. Өөр их гой зурулж муурлах ч юм уу те. Аа. Миний ээж ч миний эми аим гой хүүхэн байсан гэсэн шүү дээ. Энэ вэ гэдэг. Ингээд үлдэх шүү дээ. Бид нар өөртөө яваад өгнөөс те. Тийм гацан дээр дурсамж үлдэх шүү. Тийм. Зураг үлдэх. Мм. Тэгж бодож байна шүү дээ. Ийм ямар хүн байгаа зүгээр илүү дүү юм бодохгүй аа. Тийм юм байна. Харин тийм юм байна. Санаа шилжүүлчихлээ. Нэг аах төр ингээл тий. Олон юмнд ингээл яагаад таах байхгүй. Юуста амар юм бий чи чи. Би амар амар шүү дээ. Харин тийм юм байна. Оо тэгэл тий. Жам ёс ч гэдэг юм уу эсвэл зурсан зураг хувь тавилан төөрөг мөрөг гэл ингээл хүмүүс айгүй тэрэнд итгэж явдаг юм тийгдгүү юм. Итгэдэг. Аа. Хүнд ер нь юм ховь тавлан ч юм уу юм байдаг тий? Яаж явах? А тэгтээ тэрийг бас өөрөө жоохон өөрчлөө явах. Хой хүнийх нь өөрх нь юу багш тий? Яаж явах? Тэгээ нэг асар их амьдрал чи өөр асар их юм зовлон жаргалыг ингээд өгдөг тий? Жаргалаас илүү их зовлон өгөөл байгаа ч юм шиг мэдэр өдөрдөг. Тэгэл тэрийг л аюугаа ингээд хүчтэй давн туулаа арт нь гарах л чухал тий. Тэрний дарааны бэлэг хүн бэлддэг ч юм уу тий. Бурхан Тэнгэр огт байдгүй ш байдаг. Би ятаж бод. Шашин л үгүй чи гайгүй юу? Ер нь бүр айхтар шашин шүтлэгт бол байхгүй. Гэтэ ер нь ол яг Бурхан Тэнгэр байдаг гэдэг тэтгэдэг тийм төрөл. Сүслээл явна гэдэг шиг үү? Тий, сүслээл. Түүнээс нэг айхтар гүйж очивол ингээд тийм юм юу байхгүй. Дотрол тийм бод. Тэр чинь гэтээ мас гэр бүлийн хүмүүжтэл адилхан. Маны ээж аав ерчэн одоогороо ч тийм лам мам бөө мөгж явдаг хүмүүс байдаг байхгүй. Аа. Хохон өөригөө л зурна. Юу бала бала юм гэдэг. Тийм ш, тийм үү? Маны ээж их сонирхолтой. Одооноос л маны ээж аав ерчэн дээ ээж их гоёлсэн ш. Та амар их ингээд юм шүтлэгтэй болчихжээ гэдэг ш. Хүн ер нь цолон үзгэрэл юм шүтлэг рүү орд юм бэ гэж яг үнэн бодох. Аа. Хүн яргаа баарсан цагтаа нөгөө өөрөө хийж чадахгүй байгаа зүйлс дээрээ нөгөө лам дээр нь очиж нөгөө бөө дээр нь очдог тий. Арга гарсан үнийл ажил юм гэж боддог болсон байл манай ээж болохоор. А миний хувьд болохоор яг багасаалд нэг бурхан тэнгэр гэж байдаг таа гэд харж идэг бах. Гэж би боддог. Хамгийн гой зүйл чинь нэг ийм өгнүүд нь шүү дээ тий. Ирэх остой юм ирж тий. Нөгөө хүнд нөгөө нэг даах зовлонгийн бурхан нөгөө даах зовлонгийн хүнд өгдөг гэдэг чинь тий. Тэгээ хэзээ нэгэн цагт хин нэгэн хүн өйлийн өөр явж байгаа ч юм болоо. Нэг би дааж л гарах хэвээр. Түүнээс би тэ энэ алдаа тэмцээд чадахгүй юм чинь.
дийлэхгүй байгаа. Тэгвэл сэтгэл санаагаа тавьшруулах ганцхан зүйл чинь юу вэ тэр? Энээс илүү юм болов яах вэ? Тийм үү? Хэрвээ магадгүй энэ үлийн үүр гэдэг зүйл одоо юу гэдэг надаар дуусахгүй яах вэ? Гэдэг ч юм уу? Ингэж ийж нөгөө өөрийгөө ингэж одоо энэ дөр нэг тэр ирж байгаа тэр мухай бодол одоо юу гэдэг тэр хэцүү зүйлээс авахарч байгаа юм. А түүнээс бол тэрийг ягаал тэрэн дунаач гэдэг юм уу? Тэгэл гутрал надад тэгэл хүн болгонд яриал тий зовлонгоо яриал уйлал уйжаал энэ тэгсэнгүү би тэхэд тэгсэнгүү чи тэхэд тэгсэнгүү ч гэдэг юм тийм байхгүй. Таваал гарна. Тэгэд сэтгэл санаагаа тэг чөлөөлдөг. Чөлөөлсний дараа яахгүй явчихдаг. Тийм тэгэл болоод дуусна. Тэг ёстой л байсан юм бэ? Тий туулах ёстой байсан юм бэ? Давхал ёстой байсан юм бэ? Гэдэг л бодлоо. Эргээд харахаар айгу тийм юу ч юм шиг санагддаг тий айгу сонь юм. Би оолных амир эргэж хардаггүй. Аа. Тэгэл өнгөрсөн төс уралдах дурггүй гэж юу? Дурггүй. Яах? Тэр нөгөө сэтгэл чинь нөгөө юм байгаад тийш. Байгаад байна гэсэн үг шүү дээ. Хар дараа нь ингээл байгаал. Яши төг цаашаа одоо ингээл дуусах. Тэгээд тэмдэгтэн дээр бичсэн шүү дээ. Тэдэн сарын тэдэнд ийм юм. Дахиж энэ тухай арахгүй, бодохгүй, санахгүй. Давх хөстөйм давна, тулах хөстөйм тулсан, ирэх хөстөйм ирсэн, давсан, болсон, болоо. Би амьд байна уу, амьд байна. Миний эцэг хамд байна уу, амьд байна. Тэм үү? Яг их хэмжээний мөнгөөр хохирсан байсан байлаа ч гэсэндээ одоохондоо би орхоронтой унах унаатай хийх ажилтайгаа байна. Дөрөвөн хөлмөч байр ажиллагаатай байж ин тээ. Окей. Гэт ингээл гараад ирч байгаа. Уснаас гэдэг шиг тээ. Илчүүдийн асуудал дээр ч гэсэн тийм байсан уу? Ер нь их ингээл жишээ нь ингээл үерхэж байгаа саллаа маллаа гэхэд нэг зарим хүмүүс бол амар тэрэндээ трандаал ингээл бүх юм болдог шүү. Яг нь тийм үе байсан. Жохон багт байсан юм байна. Хоёр жил шаналсан үе шүү дээ. Хоёр жил ээ. Тий. Үу тэр тарангаас гарч чадахгүй. Бүр гарч чадахгүй. Бүр ингээд юуны өвчтөд орцоо дөгдөглөө. Нойрны асуудалтай болсон. Сэтгэл зүйн буу амин хүн тиймд орцсон. Тэгээ тэр үед ч юм сэтгэл зүйн мэд байх ба ш тийм үст дээ. Бага хэд нэгэн найз үдлээ юм чаа. А данка магаас ичлээ шүү дээ. Тий. Тэ сайхан нийлэл энийлд үйлэл тэгэл байцгааж идэл лээ. Тэгээ тэрийг одоо би бодгоор би ямар тэнэг өссөн юм гэж бодод. Бүр ингэ согорцсон явж авч ямар ч эргэтэй хүн эргүүлээ яасан бай тоохгүй ингээд бүр ингэ харахгүй шүү дээ ингээд. Тэр амар том аюул юм байна тэр өсөр насны хүмүүсийн гэдэг юм уу одоо тийм. Тэг хайр сэтгэл нэг хитэгдүү байсан хүнийг удаа тэгж л яасан юм да. Хүнд тийм хүнд тийм тархалтанд орчихсон. Маш хүнд амар шигтэй гүр нойргүй дэл орсон юм чи. Тэг ямар ч энэ тэг дараа нь нөгөө юмтай иш юу ээж солиорж яс юм болоо. Ямар ёо бодхоор чи бүр үргэлж хийх ажилгүй байсан байх тий туяа гэл тий. Үргэлж юм уншдаг байсан байх тий. Үргэлж юм хард үзэхгүй тий. Тэгэл тийм юм ордгүй юм бэлээ яг тэр үед. Яг тийм юм сэтгэл зүйн ингээд тийм асуудалд орсон юм. Тэгэхээр л нөгөө түрүүний яриад гэсэн sex education гэдэг шиг эм чин олон танил хүмүүстэйгаа ингээм яриа нэг нөгөө хоорондоо юм байна. Эм чиийг тайлбарлаж ярьж байгааг бид нар ойлгоход хэцүү байхад олон танил хүн өөрийнхөө хар үгээр хүнд ойлгох нь амархан байна да. Тий. Басан түүхээр ярьдаг ч юм уу те. Төрчхөр яг тэгдэг гэсэн шүү дээ. Яг нэг газар хэргэлдэх гэдэг юм. Тийм яг тэр. Чирээл. Тий. Яг тэрнтэй адилхан нөгөө нэг асуудал болохоор яг тэр яг тэндээ зогсоод байна. Босчирээл. Тий. Яг л тэн дээрэл байгаад байдаг тий. Тэнгүү тэр хайр хэдэн жил дуусалж байгаа. Тэр байж үдсэн үдсээгөө гэж бодлоо ялахгүй. Одоо л өөр. Одоо л ялвэ юмд бол баланс таанад шүү. Тэ? Хит ер нь бол юмд юм итгэж үнэмшиж хит ингэж зүр сэтгэлээ өгөөж тархаа өгөөж тэ? Одоо ингэж болдгүй юм байна. Ажил дээрч тэр амьдрал дээрч тэр би сүүл үйл сэтгэлийн хөдлөхөөс залхуур өгдөг болж байна. Йой юу гэсэн ч үгүй. Гэнэ ингээд нэг уур хүрээл нэг ингээд гэтээ энэ уур гэдэг юм асыг чинь дарчиж болдог л дээ. Яаж дарж байна? Тэгэл за энэ эмоц гараад тэгээд үр дүнний үлээх цаас. Наад хөөхөд үгүй шүү. Наа чинь тэгэл айгүй гой мундаг шүү. Наа чинь өөрийгөө өдөртөө сурч байгаа үгэн хэлбэр байхгүй тий. Тий.
Би бол өрдөндөө чи инглээгээ чи өөрийгөө зоож дэж яа гэм би өөрийгөө зоомоор ингэ хэрвүүлчих жоохгүй. Орилчралч те. Яг тэр нэг тараатай авах юм те. Тараатай авах үед бол тийм тийм байдлаар орчиж байгаа юм байна. Зүгээр л одоогийн өндөрлөгөөс бол туяа л яг штэ те. Тэгтээ ингээд зүгээр одоо ингээд ажиглаад байхад ийм л юм би л юм шиг санагдаад идэг надад бол зүгээр хамгийн их цөм хүм өөрөө. Яг үнэ. Юурс өөрөө штэ энэ туяа штэ. Энэ бүгдийг те яг хүн өөрөө өртөг алцах шиг л хамгийн Яа, хамгийн хэцүү зүйл бол өөрөө өртөг. Тэгээ болохгүй бүтгүй юм өөртөө эзэн байдаг. Байгаан тийш тохно гэж өртөг. Тэгэж хэлж амжив тий. Харин чи өөрөө л яасан шүү дээ гэдэг шүү тий. Тэгээ өөрийгөө удирдах, өөрийгөө ингээх сэтгэл зүй мэтгэл зүй ингээх мингээх ядчил одоо ингээл жишээ нь хоол, унд, мунд, энд ингээ тэгэл бүх юм дээр өөрийгөө ингээж удирдах гэдэг нь хамгийн зөв. Өөрийгөө ялан дилсэн амрах бах уу? Өөрийгөө ялан дилсэн хүн л хамгийн гайхамшигтай, хамгийн хүчтэй хүн гэж би харддаг. Ялан дилэн тий. Яа өөрөөс нь цэвэр хамралтай зүйлээ ингээд болж шít. Магадгүй архиудаг хүн байсан бол архинаас пад гарч ич тий. Тавтдгүй тамраас гарч ич. Архиугаа тагсан тавьдаг гэсэн тагсан тавиха болж ич. Хоолны айн афтиттай таргалаад ингээд амир ш. Чинцлээс өөрийгөө толон дарахаас ой готч ич. Итцэрэд хүмүүс байдаг шүү дээ. Ялан дийлж чадахгүй байгаагийн хэлбэр аахгүй. Өөрийгөө дийлэхгүй. Тэрнээсээ гарчих шүү дээ. Эндэр бол мундаг шүү дээ. Үнэхээр мундаг. Одоо фитнес хийгээд лаг лаг биеттэй болоод тий. Амар мундаг үст дээ. Ялан дийлээд шүү дээ. Би махад нь ядраа зүдрээд хэцүү байгаад тах чинь л өвтгөн өвтгөн тэрнээс ингээ капрад гой. Ий амар мундаг хүмүүс. Гэж би боддгоо. Гой гой. За маш их баярлалаа. Тэгээд Халамт цайрын нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч хүрэлцэж ирсэн туйда маш их баярлалаа. Тэгээд дахиад хоёулаа үзэгчдэд хандаад гоё олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр юм. Би төрөлжилж одоо тайлж. Тэг биндийн хөргийн бүсгүйчүүдэд сайхан баярлаарай. Эрхийг хамгаалаа. Тэ? За. За баяртай. За.